бацгаана уу үзэгч сонсогчдоо. Бизнес имэний ээлжид подкаст эхэлж байна. Өнөөдөр улс хөгжлөсний баярын мэнд байгаа. Үзэг сонсогчдоо улс хөгжлөсний баярын мэндийг хүргье. Өнөөдрийн манай чигчин засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг жижиг дөндөлгүүрийн газрын дарга Эрдэнэ сайхан дарга оролцож байгаа. Манай урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. Улс хөгжлөсний баярын мэндийг танд бас хүргье. За баярлалаа. Танд болон бас одоо нийт монголчуудаа улс тун хөгжлөсний баярын мэндийг хүргье. За бидний өнөөдрийн ярилцлага нэлээд өргөн сэдвүүдээр өрнөн. Ялангуяа бизнес эрхлэгчдийн маш их хүсэж мэдхийг хүсдэг жижиг дунд үйлдвэрлэлийн зээлийн сангийн одоо журам, сонгон шалгалтын явц. За тэгээд одоо ямар бизнес эрхлэгчид яаж энэ одоо сангийн зээлэнд хамрагдаж болох боломжууд, за зээлийн одоо их үүсвэр, ер нь тэгээд жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх одоо төрийн бодлого ямар төвшөнд яваан. За тэгээд дээр нь ковидын үед одоо зээлийн сангийн бодлогын одоо зарим одоо тусгай бодлого байдаг хэсэг талаар ийм сэдвүүдийн хүрээнд манай подкаст ярилцлага өрнөнө. Тэгээ хамгийн ихний ярилцлага одоо маргааш нөгөөдөр 2020 оны жижиг дунд үйлдвэрлэлийн зээлийн сангийн одоо сонгон шалгаруулалт явах гэж байна. Энэ хоёр өдөр сонгон шалгаруулалтыг үйл явснаар одоо олон бизнес эрхлэгчид энэ ковидын үед бас бизнес эрхлэх зээлийн их усруудыг олж авах тийм баяртай мэдээнүүдтэй уулзах энэ мөчийг бол олон бизнес эрхлэгчид маш их хүсэн хүлээж байгаа гэж бодож байна. Тэгэхээр энэ удаагийн энэ зээлийн сонгон шалгаруулалтын явц яг ямар байдлаар явах вэ? Онцлог нь ямар байх вэ? Энэ талаар яриага эхлэе. За ер нь энэ жилийн төсөл сонгон шалгаруулалт маань өөрөө бас онцлог болж байгаа. Одоо дэлхийн нийтээрээ COVID-19-гээ цар тахал болсон. За үүнтэй холбоотойгоор бид нар төсөл сонгон шалгаруулалтаа захимаар явуулахаар одоо ингээд бэлтгэл ажил хангагдаад явж байна. За манай албан агчид бол 2020 оны 4-5 сар төсөл хүлээж авснаас хойш одоо ямар ч одоо амралтгүйгээр амралтын өдөр, ажлын өдөрч уртсгасан цагаар ингээд тогтмол ажиллаж байгаа. За бид нар жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас зээл олох журмаа 19 он засгийн газар батлуулсан. За ингэж батлуулахдаа 4 үе шаттайгаар одоо сонгон шалгаруулалтыг хийхээр журмалсан баг. Тэгэхээр энэ журмынхаа дагуу явхлаар яалтчгүй цаг хугацаа бас нэлээд орж байна. Нарийн шалгах ажлууд гарч байна. Бүх энэ 1500 энэ жилийн үед 1579 аж ахуй нэгж одоо зээл авах хүсэлт ирүүлсэн. Энэ 1579 аж ахуй нэгжийн одоо 3 дугаар шатанд тэнцсэн буюу нэг 700 гаруй аж ахуй нэгжтвэл бид нар заавал очиж одоо газар дээр нь үзчихийж одоо энэ дараагийн шатанд тэнцэх үгүйгийн сонгон шалгаруулах шаардлага гарч байгаа. Тэгэхээр жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангийн зээл төслийн хэлтс гэж байдаг. Энэ хэлтс маань 6-7 хүнтэй. Энэ 6-7 хүн заавал одоо 21 аймгийн 330 суманд одоо хүссэн тэр зээлүүдээр газар дээр нь очиж үзээд үнэхээр бодиттойгоор үйл ажиллагаа явуулж байна, ямар бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна уу те орчин нөхцөл нь ямар байна уу гэдэг ингээ үнэлж хагаад бодиттой хэсэгт нь оноо өгч талаас дэш оноогоор дараагийн шатанд орж байгаа учраас очихос үр аргагүй болсон. Ингээд одоо 5 сараас эхлүүлээд хойш ажиллаад өнөөдөр хүрчлээ. Бас бид нар дээр хүсэлтүүд ирж байна. Одоо төсөл сонгон шалгаруулалт ч одоо яаралтай явуулж өгөөч бид нар бас ийм тийм байна гэсэн. За энийг бол хүлээж авч байгаа. Гэхдээ яалтж байхгүй одоо үнэн зөв сонгон шалгаруулахын тулд бол ийм хугацаа орж байгаа. За бид нар төсөл сонгон шалгаруулалтаа хийх гээд өнөөдөр бас манай албан агчид бүгд ажиллаж байна. За бас төрийн тусгай хамгаалттай одоо манай чинь төрийн засгийн газрын агентлаг учраас бас нэвтрэхтэй заавал одоо төрийн тусгай хамгаалтын газраас зөвшөөрөл авдаг. За одоо энэ ковидын үед бас төлөвлөгөө хоригдсан байгаа. Нэг дор олон хүн одоо нэг байгууллагаас ажилуулахгүй гэдэг ийм шаардлагыг бол улсын онцгой комиссиос бүх байгууллагуудад тавьж байгаа. Гэтэл бид нар төсөл сонгон шалгаруулалтаа хийх хэрэгтэй байгаад байдаг. Ингээд онцгой төрийн тусгай хамгаалтын газарт хандаад зөвшөөрөл хүссээд маргаашийн төсөл сонгон шалгаруулах хорооны хуралд нэг 10 орчим хүнийг бол одоо оруулъя. Үүнээс илүү л оруулах боломжгүй. Гэхдээ орохдоо нөгөө орох хүмүүс маань бүгд ковидын шинжилгээ өгсөн байх ёстой. За хувийн хамгаалах хэрэгслүүдийг нэг хүрчлэн хийсэн байх ёстой гэдэг ийм шаардлагуудыг тавьж байгаа. Үүний дагуу бид нар одоо төсөл сонгон шалгаруулах хорооныхоо урлыг одоо хүнсэтэй аж ахуйн үйлдвэр яамн дээр хийж байгаа. За яамн дээр хийхдээ бол одоо тухайн иргэд одоо хорооны гишүүд нэвтрэх энэ
байр талбайг бүгдийн мэрэгжлийн компаниар ариутгуулсан. За өглөө оройд нь ариутгуулад ингээ 2-3 өдөр үргэлжлэе гэж бодоход явна. За 2 цаг тутам ариутгалыг хийж байгаа. За мөн одоо хувийн хамгаалах хэрэгсэл маск те нүүрний хаалт. За тэгээд одоо нөгөө цагаан хувцас байгаа шүү дээ. Энэ бүгдийг бол бэлтсэн байгаа. Энийг бол ингээд өгч байгаа. За уул нь бол бид нар хуучин одоо төсөв сонгон шалгаруулалтаа төсөл өгсөн иргэн аж ахуй нэгжвэл өөрснөө биеэрээ танилцуулдаг гэсэн. Гэтэл энэ жилийн үед нөгөө биеэр ингэж одоо нүрээ харж байгаад одоо яг асуултаа асуугаад нөхцөл байдлыг тодорхойлох ийм боломжгүй болсон учраас одоо онлайнаар буюу Zoom-ээр холбогдож байгаа. За бид нар бас энэтэй холбоотой богино хугацаанд одоо техник хэрэгслийн бас дутагдал үүслээ. Энийгээ бол одоо шийдэхээр ажиллаж шийдсэн. За мэдээж одоо интернет учраас гацх барих янз бүрийн юм гарахгүй гэдэг талаас нь бас сэрэмжиж ажиллаж байна. Тийм учраас одоо төсөл ирүүлсэн аж ахуй нэгжүүдээ бүгдийг нь урьдчилсан байдлаар 5 минутанда багтаагаад видеогоор одоо өөрийн төслийн нөгөө төслөө ирүүлсэн байгаа. Газар дээр нь очиж үзсэн байгаа. Гэхдээ одоо энэ төсөл сонгон шалгаруулах хорооны 7 гишүүнд өөрийнхөө төслийг бас танилцуулах юм боломж дахиж олдож байгаа дээр одоо та төслөө илүү сайн танилцуулах боломж байвал тэрийг видео хэлбэрээр өгч болно. Бид нар видеог нь үзээд түрүүнтэй хэрвээ Zoom-аар амдэр холбогдчихё гэх юм бол холбогдоо явчихна. Магадгүй гацсан янз бүрийн тохиолдол гарах юм бол видеог нь үзчихийгээд ийм байдлаар ажиллаж байгаа. За бүгдэнтэй нэг групп үүсгээ зар мэдээ юм өгөө явж байгаа. За өнөөдрийн байдлаар бол нэг цөөхөө аж ахуй нэгж 10 хүрэхгүй аж ахуй нэгж л видеого ирүүлсэн байна. За бусд нь бол Zoom-аар орно одоо интернетийн бэлтгэл ажил юм хангацсан гэж үзэж байгаа. Хэдэн аж ахуйн нэгж одоо төсөл томор сүүлийн энэ шатнд. За үлдээдэг бол тий 1579 аж ахуй нэгж байгаа тийм ээ. За 1579 аж ахуй нэгж эсвэл эхний 3 шатнд 1145 аж ахуй нэгжвэл одоо шаардлага 70 ононд хүрээгүй ингээд одоо үлдсэн баг. За тэгэхээр нийтдээ нэг 400 орчим аж ахуй нэгж байгаа. За энэ 400 орчим аж ахуй нэгж юм бол 200 гаруй 300 орчим нь орон нутагт. За ингээ орон нутгийн сонгон шалгаруулалтыг хийгээд нэгдүгээр шатнд бол нэг 286 аж ахуй нэгж бол шалгарсан баг. За эндээс нэг одоо нөгөө хөрөнгө төсвийнхээ хэмжээгээр нэг 150-60 аж ахуй нэгж бол зээлээ авахаар ингээ гэрээгээ хийгээд зарим нь бол автсан байна. За өнөөдрийн байдлаар нэг 4-5 аймгийн нэг 20 орчим аж ахуй нэгжүүд бол зээлээ автсан байна. За бусд нь бол зээлийн гэрээг хийгдэх шатандаа барьцаа хөрөнгө үнэлүүлэх, бүртгүүлэх шатандаа явж байна гэсэн үг. За энийг бол энэ дондоо багтааж болох. За Улаанбаатар хот орчмын хэмжээнд буюу сан дээр ирүүлсэн аж ахуй нэгж эсвэл одоо маргаашийн нэг өдрийн хурлаар нэг 112 аж ахуй нэгж 4-р шатны сонгон шалгаруулалтанд тэнцсэн буюу одоо орж ирсэн баг. Энэ 112 аж ахуй нэгжтэй одоо төсөл сонгон шалгаруулалтыг энэ хорооны гишүүдэд танилцуулаад асуулт хариулт яваад үнэлгээг нь өгөөд тэгээ ингээд одоо батлагдсан мөнгөнд дүндээ багтаагаад одоо зураас улаан шугам татна. Тэгээ үүнээс дээшг нь бол одоо тэнцсэн буюу одоо зээл авах боломжтой гэж үзнэ. За журмаараа бол 2 жагсаалт таталдаг. 70-аас дээшээ одоо энэ 112-оос ч одоо жишээлбэл 100 тэнцэжлээ гэж бодъё тийм ээ 70-аас дээшээ. Тэгэх юм бол за нэг 60 аж ахуй нэгж нь шаардлага хангацсан тий баялаа. Мөнгөндөө одоо нэг 60 аж ахуй нэгж байлаа гэж бодсон бол үлдсэн 40 магадгүй тэр 60-аас өмнөх жилүүдэд бас гарч ирсэн. За би энэ зээл авах боллоо. Эсвэл нөгөө барьцаа хөрөнгөний шаардлага хангахгүй болчлоо. Ингээд бас ингээд шалтгаанаар би компани зархаар болчлоо ч гэдэг ийм шалтгаанаар ингээд аж ахуй нэгжүүд зээлээс татгалцдаг. Ийм тохиолдолд 2-р шатанд орж ирсэн аж ахуй нэгжүүдийг эренбийн дарааллаар нь олгодог ийм жишгээрээ явна. Батлагдсан төсөв гэхээр одоо яг энэ жил 20 оных бол нэлээд бага төсөв сонсогдоод байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр ямар хэмжээний төсөв дээр энэ аж ахуйн нэгжүүд маань дорж байгаа вэ? За 20 оны төсвийг улсын их хурлаар батлахдаа бол 50.4 тэрбум төгрөгийг иргэн төлөлтөөсөө өгөө гэдэг ийм одоо төсвийн хуулийн дээр бол баталж өгсөн. За ингээд бид нар энэ хугацаанд бас ковид үүсээд өнгөрсөн хугацаанд аж ахуйн нэгжүүдээс хүсэлт аваад бас хэвийн төлөлттэй явж байгаа аж ахуйн нэгжүүдийг шаардлагын одоо хүсэлтийг үндэслээд хойшлуулсан. За энд бол нэг 100 орчим аж ахуйн нэгжийн одоо хүсэлтийг бол хойшлуулсан байна. За үүнээс болоод за мөн бусад бас шалтгаанаар ингээд зээлийн эргэн төлөлт маань хойшлогдож байгаа. Юу одоо дутагдaltaй орж ирж байгаа. За энэ жилийн хувьд одоогийн байдлаар 11 сарын байдлаар бол
29.29 тэрбум төгрөг бол жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх санд орж ирсэн. За үүний 11 тэрбум төгрөгийг нь бол бид нар одоо засгийн газрын бондод за 5.7 тэрбум, хөгжлийн банкны бондод 3.5 тэрбум төгрөг. За манайх одоо нэг хэсэг мал хамгаалах сан нэгдсэн байсан. Тэр үед мал хамгаалах санд төлөх ёстой байсан мөнгө орж ирсэн. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих санд шилжүүлэх ёстой мөнгө орж ирсэн. Гэх мэтлэн ингээд энэ мөнгнүүд орж ирснийг за тэгээ зээлийн бондын эргэн төлөлтөө ингээд төлөөд 11 тэрбум төгрөгийг бол буцаагаад гарцсан гэсэн үг, төлөх ёстой мөнгөө төлсөн гэсэн үг. За ингээд цаана 18.3 тэрбум төгрөг үлдэж байгаа. За 18.3 тэрбум төгрөгөөс орон нутгуудад 500 сая төгрөг ирэх болгосон баг. Тэгэхээр 21 аймагт 10.5 тэрбум төгрөгийг бид нар аймаг бүр 500 саяын эрхийг олгоцсон. За энэ маань нөгөө аймагуд 500 саятай багтаагаад төсөв сонгон шалгаруулах хорооныхоо дэд турлыг хийгээд ингээд нэршүүдээ бүгдийг нэрвэлцсэн баг. Тэгээ түрүүний хэлээд байгаа 4-5 аймаг бол автсан, үлдсэн нь бол авах шатандаа явж байгаа гэсэн үг. Тэгэхээр 10.5 18-аас хасахаар цаана нэг 7.78 тэрбум төгрөг үлдэж байгаа. За үлдсэн хугацаанд буюу 12 сар хүртэл нэг одоо хэдэн төгрөг орж ирнэ. За дахиад сая 10.5-аас чинь нэг 2 тэрбум орчим төгрөгийг бид нар саяын тэр хэдэн аймагт өгчөөд байгаа гэсэн үг. Ингээ буцаагаад эргээд тооцсон бол нэг 9.1 тэрбум төгрөг одоо бид нар маргааш нөгөөдрийн сонгон шалгаруулалтыг аж ахуй нэгжүүдэд олох боломжтой мөнгө байгаа. За эндээсээ нэг ойлголт бас сангийн яамд бид нар одоо засгийн газрын бондын төлбөрт оны үлдсэн хугацаанд 3.3 тэрбум төгрөг төвлөрүүлэх ёстой. За энэ мөнгөө бид нар бас сангийн яамд хойшлуулаач гэдэг хүсэлтийг тавиад байгаа. За сайдтай бол хандаад сайд бол ойлголцсон. Ингээ сайд маань одоо сангийн сайдад хүсэлт явуулсан байгаа. За тэгээ сангийн сайд бас одоо ийм хүнд үед аж ахуй нэгжүүдэд дэмжих байх гэж итгэж байгаа. Ингэх юм бол 9.1 тэрбум төгрөгийг бол бид нар одоо 112 аж ахуй нэгжээсээ шалгарсан аж ахуй нэгжүүд нь буюу улаан шахматтай толгоно гэж. Тэгэхээр ер нь энэ өнгөрсөн хугацаанд одоо хэдийн хэмжээний аж ахуй нэгжийн зээлийн энэ зээлд одоо жидүүгийн сангийн зээлд хамрагдсан бэ. Энэ хамрагдсанаа үр дүн нь одоо хэр гарч байгаа. Энэ дээр бас та бүхэн анализ судалгаа хийж үзсэн байгаа. Үзэлгүй яах вэ? Тэгээ өнгөрсөн хугацаанд ер нь бол 2009 онд жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сан үүсгэн байгуулагдсан гэдэг. За 9 оноос 19 оны хооронд бол нийтдээ нэг 688 тэрбум төгрөгийг одоо их усүр бүрдүүлсэн. Засгийн газрын бонд, хөгжлийн банкны бонд, одоо төсөв, за тэгээ эргэн төлөлт гэдэг. За эндээсээ нэг 7900 аж ахуй нэгжид бол зээл болгосон баг. За энэ 7900 аж ахуй нэгжийн бол нэг 2000 гарна нь бол 2100 орчим нь бол шинээр үүсгэн байгуулагдсан үйлдвэрүүд гэсэн. За нэг 5000 гарна нь бол үйлдвэрээ өргөтгсөн ийм төслүүд баг. За энэ эргэн одоо төлөлт маань ингээд нэмэгдэж явсаар байгаад одоогийн байдлаар бол нэг 986 орчим тэрбум төгрөг бол одоо бид нар хүмүүст зээлсэн саяын 7900 аж ахуй нэгж зээлсэн гэсэн үг. За энэ хөтөлбөрүүд бол үр дүнтэй байсан. Үүний үр дүнд бол одоо нэг нийтдээ нэг 50,000 ажлын байр бол шинээр бий болсон. За нэг 35,000 ажлын байр бол одоо хадгалагдсан баг. За ер нь жижиг дунд үйлдвэрийн салбар өөрөө дэлхийн нийтэд ямар байдаг юм бэ гэж. Тэгэхээр ер нь дэлхийн бүх улс орнд хамгийн гол одоо ажил олгодог салбар бол жижиг дунд үйлдвэрлэлийн салбар. Нийт одоо ажил олгогчдын 70-80% нь жижиг дундын салбарт ажилладаг. Ингээд жижиг дундын салбараа улс орнууд яах гэж дэмждэг вэ бол гол нь тэр хүмүүс өөрөө өөрснийгөө аваад явах тийм ээ улсад дарамт учруулахгүйгээр болж игэл цөөхөн хэдэн хүн ажилтнтай болгоод ингээд явах ийм биеийн даахлах одоо бидний хэлдэг нь чинэлэг дундаж давхрах гэж хэлдэг тийм ээ Европын орнууд энэ жижиг дундын салбарын нь өөрснөө өөрийгөө тэжээх чадвартай амьдрах чадвартай болсон байдаг. Тийм учраас тэр чинэлэг дундаж давхар нь их болоод ингээ улс орон өөрөө цаашдаа одоо бусад янз бүрийн юмнаас хамгаалагдсан ийм бэхжсэн байдлаараа явдаг. Тийм учраас бид нар бас төр засгаас бол сүүлийн үед жижиг дундын салбарт бол бас анхаарал хандуулад дэмжиж ажиллаж байгаа. Монгол Улсын засгийн газар бол жижиг дунд үйлдвэрийн агентлагийг бас сая одоо 20 онд найзраад байгууллаа. За хүмүүсд аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамнаас бол жижиг дунд үйлдвэрийн салбараа бол маш сайн дэмжиж байгаа. За тэгэхээр ер нь зээлийн олголт бол бас нэлээд олон өнгөрсөн хугацаанд 8000 орчим компаниг хамарсан байгаа юм байна. Бас нэлээд олон ажлын байрыг
бий болгосон гэж хэлж байна. Тэгэхдээ үүнээс илүү одоо 1500 аж ахуйн нэгж хүсэлт ирүүлсэн 20 онд тийм ээ. Үүнээс илүү олон аж ахуйн нэгж одоо жижиг дунд зээлд хамрагдах хүсэл ирмэлзэл тэг байдаг. Боловч бас шаардлагыг хангаж чадахгүй байна л да. Тэгэхээр ямар шаардлагууд тавьдаг вэ? Ер нь энэ ковидын үед бас ямар шаардлагууд тавьж байгаа? Стандарт та бүхний тавьж байгаа нөхцөлийг чинь зарим аж ахуйн нэгжүүд бас давж чадахгүй байна гэдэг шүү дээ. Тэгэхээр яг ямар аж ахуйн нэгжүүд стандарт төслөө сайн боловсруулж орж ирэх тэр нөхцөл стандарт дээр та бас нэг тодруулж ярихгүй юу? За ер нь бол 2019 оны Ганбаатар нарын гишүүдийн санаачсан жижиг дунд үйлдвэр үйлчлэгийг дэмжих тухай хуулиар жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч гэдгийг тодорхойлж гисэн. За энэ дотор бол бичил, жижиг, дунд гэж 3 ангилаад 3 хайрцагын дотор игээд ялгамжтай бодлого бариад ингээ явна гэдэг. За ингэнгүүт таны хэлээд байгаа эхний ээлжинд төсөлд хамрагдахын тулд та жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч өөрөө мөнгө гэдгээ тодорхойлж. 3 ангиллаараа тодорхойлох нь шүү дээ өөрийгөө тийм ээ. Тий. Тэгээд би бичил ангилд байх юм бол 300 сая төгрөгийн хүртэл зээл авна. Дундад байх юм бол тэрүүн жижиг хүртэл байх юм бол тэрүүн төгрөгийн зээл авна. Дундад байх юм бол 2.5 тэрүүн төгрөг хүртэл зээл авч болно гэдгийг ингээд бодлогуудын авах зээлийн тийм ээ ингээд ялгахад өгчөж байгаа. Тихгүй бол хуучин яаж исэн бэ гэхээр ерөөсөө адилхан зөвхөн нэг компани гарааны бизнес ч гэдэг юм уу те 0-x тайлантай орж ирэл шууд хамгийн дээдлийн зээлийг авах боломжтой хүсэх боломжтой байсан нь өөрөө нэг талдаа боломж юм шиг боловч нөгөө талдаа нөгөө авсан зээлээ төлж чадахгүй байх. Буцаагаад одоо хөрөнгө мөнгө үргүү зарагдах юм нөхцөл үүсчихсэн учраас алхам алхмаар боожж явъя. Бид нар одоо хүн байсан бол цэцэрлэгт ороод сургуульд ороод дээд сургуульд бол амьдралд гардаг шиг бичил байжгаад тэгээд одоо 10 хүртэл ажилтнтай байжгаад 15 болгоо 20 болгоо тийм ээ орлого нэмэгдээд жижиг рүүгээ орё. Тэгээд дараа нь дунд руугаа орё. Тэгээд томроо гэдэг ийм зарчмаар явж байгаа. За ер нь бол тэгэхээр эхний ээлжинд одоо жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч гэдэг өөрөө мөн биш гэдгийг тодорхойлох хэрэгтэй. За хоёрт нь бол 19 онд гарсан нэг засгийн газрын журмаар бол хэд хэдэн шаардлагуудыг тавьж гисэн. Ийм одоо зээл хүсч ирүүлсэн нөхдүүдэд бол зээл олохгүй гэж. Энэ дотор төрийн өндөр албан тушаалтантай хамааралтай байх юм бол олохгүй. За өмнө нь одоо сангаас хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас, мал хамгаалах сангаас, тариалан эрхлэлтийг дэмжих сангаас одоо бол хөдөө аж ахуйг дэмжих сан болчлоо. Энэ сангуудаас зээл аваад зээлийн зөрчил үүсгэж исэн бол байхгүй. За Монгол банкны зээлийн мэдээллийн санд өртөө хуучин тийм муу төвхтэй байх юм бол өгөхгүй гэмчлэн ийм шаардлагуудыг тавиад өгсөн. Ийм аж ахуйн нэгжүүд бол зээл ирүүлж болно. Бид нар тэрийг шалгаад уучлаарай таних юм учраас боломжгүй гэдэг нэгдүгээр шатанд хариу өгчөж байгаа. Жишээ нь энэ жилийн хувьд сая 1579 аж ахуйн нэгж ирүүлсэн гэж байна тийм ээ. За төрийн өндөр албан тушаалтан буюу авилгатай тэмцэх газарт мэдүүлэг өгдөг 900 гаруй албаа хаагч байгаа. Төрийн албаа хаагч. За энэ албаа хаагчтай холбоотой нэг 4-5 мянган одоо хамаарлахгүй этгээдийнх нь бид нар судалгааг 1579 аж ахуйн нэгжтэйгээ матч хийгээд ингээд давхардал байна уу юу энэ одоо тийм хамаард байна уу гэдгийг нэг үрчлэн шалгаж байгаа. Энэ маань ихэд л өөрөө одоо нэг талтай хаалт болгож техник ажлыг маш их одоо бий болгож хугацаа авсан их болж байгаа гэсэн үг тийм. Тэгэхээр таны хэлсэн энэ өндөр албан тушаалтнуудын хамаарал бүхий компаниуд одоо зээл авах асуудал бол өмнө нь маш их тавигдсан шүү дээ тийм ээ. Тэгэхээр одоо бизнес эрхлэгчид маань одоо 20 оны ер нь цаашдаа энэ өндөр албан тушаалтнууд хамаарал бүхий хамаатан садан найз нөхдөөрөө дамжуулаад энэ одоо жижиг дундын зээл рүү ороод ирэх нөхцөл одоо эргэцэн хувьд хэр одоо боломжгүй болсон бэ? Энэ эргэцүүгээр одоо энэ асуудлыг шийдэж чадсан уу гэдэг дээр бас эргэлзээтэй байх шиг байгаа юм л да. Энэ дээр бас би танаас хариулт авмаар байна. Таны хариултаар бол авилгатай тэмцэх газартай хамтарч ажиллаж байгаа юм байна шүү дээ, тийм ээ. Тий, бид нар одоо төсөв суган шалгаруулалтаа хийхдээ 19 онд ч тэр одоо сая 20 онд ч тэр хамтарч авилгатай тэмцэх газартай хамтарч ажиллаж байгаа. Авилгатай тэмцэх газараас мэдээлэл авч бид нар сая хэлээд байгаа матч хийж ингэж тэр нөхдүүд одоо ямар нэгэн байдлаар төсөл өгчөөг гэдэг асуудлууд бол шалгасан бас тийм одоо хамаарал өгөхий 19 онд бол ирээгүй. За 20 онд бол бас 2-3 ирсэн. Тэрнийг нь бол бид нар одоо хамааралтай байна гэж тогтооод ингээ хасцсан байгаа. За энэ бол авилгатай тэмцэх газраас бид нар төсөв сонгон шалгаруулалтынхаа өмнө дараа нь зөвлөмжүүд аваад ингээд ажиллаж байгаа.
нэгдүгээрт. Хоёрдугаарт одоо энэ үнээс хойш энэ журмаар энэ одоо эрх зүйн орчинд явхад бол төрийн өндөр албан тушаалтантай холбоотой одоо хамааруулах этгээдүүд бол зээл авахгүй. Тэрийг бол одоо хуулиар журмаараа хаагаад өгсөн баг. Тэгэхээр манай одоо таныг манай энэ бизнесмений подкастт орно. Сошиалороо бид нар сайтаараа санал асуулт бизнес эрхлэгчдийн дунд явуулсан л та. Бизнес эрхлэгчдээс ирүүлсэн санал асуулгын одоо ихэнх нь одоо төрийн өндөр албан тушаалт их хурлын гишүүд сайд дарга нар өөрсдөө төлөөллөөрөө дамжуулаад жидүүгийн зээл авчдаг штэ. Энэ байдал арилсан уу гэсэн асуултууд байсан. Тийм болохоор одоо бол энэ нөхцөл байдал эрх зүйн хувьд бол хаагдсан байна. Ямар ч боломжгүй болсон байна. Авилгатай тэмцэх газраар бүтэн шалгагдах нэ гэж ойлгож болох нь тийм ээ. Тэгэлгүй яг өнгөрсөн хугацаанд бол одоо тийм байсан уу юу гэдгийг нэлээд сенсац болсон. За ингээд бол бас тэр сенсацлагдсан хэмжээндээ буюу тийм олноороо авсан гэдэг нь бас зарим нь бол худлаа гэдэг нь авилгатай тэмцэх газраас тогтооцсон шүү дээ. За цөөхөн одоо хамааруулах үе авсан нь бол тогтоогдсон бас. За энийг бол хуулийн нэлтийн байгууллагч шалгаа тогтоогоод за тухайн авсан аж ахуйн нэгжүүд нь хүлээн зөвшөөрөөд энэ мөнгүүдүүл эргээд төлөгдсөн. За одоо үүнээс хойш бол сая хэлдэг ийм арга аргачлаараа явхад бол төрийн өндөр албан тушаалтан бол ямар нэгэн байдлаар эрх мэдлээ ашиглаад энд одоо нөлөөлөөд ингээд зээл авахгүй. Тийм боломж нь бол хуулиар хаагдсан. Төрөний таны асуултанд тодруулъя. Жижиг бичил, жижиг дунд гэсэн 3 англи байгаа. Энийг та бас нэг тодруулж өгөөч. Яг ямар нь жижиг байх, бичил ах уу, жижиг дунд те. Хуулийн залтан дээр бол энийг яг тодруулсан байдаг юм билээ. Гэхдээ бид нэр бас подкастаараа хэлээд өгье гэж бодлоо. Тий. Түрүүний хэлсэн нөгөө 19 онд батлагдсан жижиг дунд үйлдвэр үйлчлэгийг дэмжих тухай хуулиар нийтдээ ер нь жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч гэдгээ тодорхойлж байгаа эхлээд. Тэгэхээр 200 хүртэл ажилтнтай жилийн борлуулалтын орлого нь 2.5 тэрбум төгрөг хүртэл байх юм бол жижиг дундаа гээд нэг том савнд хийчихэж байгаа. За энэ дотроо бичлэн ихлээр 10 хүртэл ажилтнтай 300 сая төгрөг хүртэлх жилийн борлуулалтын орлоготой байх юм бол бичил юм аа гэд нэг жижиг савнд их. За арай том савнд тийм ээ жижиг нэн юм аа гэд 1 тэрбум төгрөг 300-аас биш 10-аас дээшээ 50-аас доошоо ажилтнтай 10-аас 50 ажилтнтай за тэгээд 1 тэрбум төгрөг хүртэлх борлуулалттай байх юм бол жижигэн англи руу хийчих. Энэ сагсан дотор хийчих. За 2.5 тэрбум төгрөг хүртэлх орлоготой 200 хүртэл ажилтнтай байх юм бол дунд юм аа гэд. Ингээд 3 тусдаа савнд хийчихэд 3 тусдаа бодлого бариад одоо нөгөө цэцэрлэгийн хүүхдээ шууд одоо дээд сургуулийн дээдтөө таахгүй заахгүйтэй адилхан одоо өсөг бичиг заах нь шүү дээ. Яг тэр зарчмаар нэг бодлого барья гэж оруулж ирсэн баг. Тэгэхээр манай бизнес эрхлэгчид бол төсөл маш олон төсөл өгч хандж байгаа. Яг одоо жижиг дунд үйлдвэрлэлийн сан дээр ирсэн зээл дээр төслүүдийн стандарт шаардлага нь хэр хангагдсан байдаг вэ? Ямар хуу төслүүд байдаг вэ голдуу? Ер нь тэгээ та бүхний тавьсан тэр шаардлагыг хангасан төсөл байж чаддгүй зээл нөгөө төслийн одоо нөгөө чанар тий ямар байдаг вэ? За төслийн ерөнхийдөө ингээд бодоод үзэх юм бол төсөл бичих нэг өөр асуудал тийм ээ. За төрийн амьдрал дээр хэрэгжүүлэх нэг асуудал. Бид нар аль алийг нь бас харгалзаж үзэж байгаа. За манай төсөл сонгон шалгаруулах хороо маань 7 гишүүнтэй. За энэ 7 гишүүний 3 төрлийн төлөөлөл, 4 нь одоо төрийн бус байгууллагын төлөөлөл байна. Анх удаа 19 онд бид нар журман дээрээ төрийн бус байгууллагын төлөөлөл олон холбож зориулсан. За энэ дотор бол бид нар төслийн удирдлагын хүрээлэнгээд төрийн бус байгууллагын төлөөлөл ордог. Энэ маань бас шаардлагаараа ордог. За энэ хүрээлэнгээс төслийн стандартыг одоо хэдэн жилийн өмнө боловсруулад стандартчлал хэмжил зүүн газараар батлуулсан байдаг. За энэ стандартаа барьдаг. Дээрээс нь заавал одоо нэг ийм хязгаар тавихгүй. Ер нь ихтэй төсөл бичих дүн дор аяа сууц шинжилгээ хийсэн байх хэвээр, зах зээлийн судалгаа хийсэн байх хэвээр гэдэг хамгийн наад захын шаардлага бол 50. Эндээс бид нар нөгөө үнэлгээ юмнууд хийхдээ үнэхээр одоо зах зээлээ судалж юу тийм ээ өөрөө энэ салбарт ажиллаж исэн байна уугүй вэ нөө ядахта бүтээгдэхүүн ямар бүтээгдэхүүн гаргах вэ тэрийг хаана борлуулах уу гэдэг юм мэдчих хэвээр шүү дээ. Энийг төсөл дээрээс харж байгаа. За ингээд төслийн шаардлага хангаснууд нь одоо 3 дугаар шатанд орж ирээд одоо газар дээр нь буюу найруулчилсан шатны үнэлгээнд түрүүний миний хэлдэг манай одоо зээл төслийн хэлцээнд 7 8 6 7 хүн маань бүх аймагуудад одоо тэр хүссэн газар дээр нь очиж үзэж байгаа.
тэгжиж бодит үнэлгээнүүд гарч байгаа. Тэгэхээр ер нь анхаарах шаардлагатай ямар одоо сул талууд байдаг бол манай бизнес эрхлэгчдэд бас хэлвэл. За яг ер нь бас манай жижиг дундын салбарынхан маань өөрөө яг бодит амьдрал дээр бол нөгөө төрөөс гарч байгаа бодлого шийдвэрүүдийг те одоо тэр нь мэдээллийг одоо хүлээж авч чаддгүй тэрэн дээрээ боловсруулалт хийгээд төслөө бичихтэй. Жишээлбэл төсөл бичиж өгч байгаа хүн гэдэг чинь одоо энэ салбар за хуулийн уншихаа болий ихэд ямар журманд нийцүүлж бид нар төслөө өгөх вүлээ гэж журам дээр чинь ингээ бүгдийн тодорхой заасан байдаг байхгүй юу. Төсөл дээр ийм шаардлагууд хангасан байна гэдэг. Тэгээ тэрийг ч уншихгүйгээр төслөө өгсөн аж ахуйн нэгжүүд бол олон байгаад. Тэгэхээр энэ маань бас нөгөө талдаа бид нар төрийн байгууллагууд мэдээлэлээ хүргэх сувгаа тэ арга хэлбэрээ өөрчлөх ёстой байна. Хоёрдугаарт энэ салбарт одоо ажиллаж байгаа хүмүүс маань төрийн бодлого шийдвэрийг бас хүрч доороо зээл өгөхдөө нэг одоо жижиг дунд үйлдвэрийн газрын сайт руу ороод би төслөө бичгийн тулд ямар форматаар бичвүлээ гэдгийг мэддэг болчихно. Ямар журмыг бичих ёстой байна. Тий. Тэгэхээр жижиг дунд үйлдвэрлэлийн газар өөрөө одоо бас зөвлөх үйлчилгээний бас үйл ажиллагаа явуулж эхэлсэн байгаа тий. Тэгэхээр зөвхөн зээл олгоод зээлийг судлаа зогсохгүй одоо цааш нь зээл өгчөөд зээлээ одоо үр дүнтэй байлгах талд нь зөвлөх үйлчилгээ үзүүлээд явъя гэсэн ийм бодлого хэрэгжиж байгаа гэж би ойлгосон. Тэгэхээр яг энэ зөвлөх үйлчилгээ нь одоо яг зөвхөн сангаас олгож байгаа зээл олгож байгаа аж ахуйн нэгжүүд дээр л явуулж байгаа юу? Үгүй ээ. Ер нь бол жижиг дундын салбарт одоо бид нар 19 оны хуулиараа жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчд иргэнийг хасцсан. Өөрөөр хэлбэл заавал аж ахуйн нэгж байгуулж жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч байна. Хэрвээ та иргэнээрээ бизнес хийх гэж байгаа бол хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сан тийм ээ. Тэгээд тэнд чинь одоо нөгөө иргэн хийх боломжтой салбар бас байгаад байна шүү дээ. Хуучин давхарцсан байснаар давхарцлыг арилгасан гэсэн үг. Тэгэхээр заавал аж ахуйн нэгж байх хэрэгтэй. За тэгээд одоо энэ аж ахуйн нэгжүүд маань зээл төслөө өгөхдөө сая хэлдгээр одоо дүрм журмаа мэдчих хэрэгтэй. Ингээд ийм шаардлагуудаа бол тавиад өгч байгаа юм. Тэгэхээр жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид зээл авчаад одоо жижиг дунд үйлдвэрийн танай газартаа одоо ер нь зээлээ төлж дуустал хамтарч ажиллаа та бүхний зөвлөгөө үйлчилгээг аваад явна гэсэн ийм л бодлого та нар хэрэгжүүлээд байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ дээрээ та бүхэн гадаадын туршлагыг бас судалсан байсан. Гадаадын яг ямар сайн туршлага маань одоо Монголын хөрсөнд Монголын жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлээд явах боломжтой байна гэж та нар харсан бай аль орны ямар туршлага? За ер нь та бас нэгэн зөвлөх үйлчилгээний салбарыг ялла тийм ээ. Гадны улс орнууд бол одоо консалтинг, коучинг гэж хэлдэг тийм ээ. Өөрөөр жижиг дунд үйлдвэрлэлийн зөвлөх одоо туслах тийм үүрэгтэй алдаа нооныг нь одоо олж хараад тэрэн дээр нь зөвлөгөө өгөөд ингээд үйл ажиллагааг нь сайжруулад явах ийм боломжуудыг олгодог ийм зөвлөх үйлчилгээ гэж байдаг. За энэ бол Монголд бас шин тутам. За гэхдээ бол бас орж ирээд 7-8 жил болцсон. Гэхдээ хараахан одоо үйлдвэрлэл эрхлэгчд маань хүрч бас чадахгүй байна. Тэгэхээр энийг бид нар одоо олон улсад байдаг тэр жишгээр нь хөгжүүлье. Гээд одоо манайх жижиг дунд үйлдвэрийн газар дэрэгдээ бүртгэл мэдээлэл нэг цэгийн үйлчилгээний хэлтс гэдэг шинээр байх болсон. За энэ хэлтс маань ямар юм байх юм бэ гэхээр нэгдүгээр энэ 63 мянган одоо жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч энэ чинь жил тутам ингээ өөрчлөгдөд байх. Нөгөө орлого хүний ажилтны тоо өөрчлөгдөд байгаа учраас. Тэгэхээр тэрнийхээ бүртгэлтэй бай. Тэрэн дээрээ анализ хийдэг бай. Тэгээ ялгамжтай бодлогоо явуулдаг бай. За тэгээд таны одоо сая хэлдэг нөгөө зөвлөх үйлчилгээнүүдийг ерөөсөө хин иргэн байсан ч бид нар мэдээлэл өгнө гэж. За бид нар одоо нэг мэдээлэл өгөх тийм онлайн сувг нээх гээд ажиллаж байна. За энүүгээрээ бол ойр зуурын шаардлагатай мэдээлэл өгч чинь. За би яг төсөл бичиж үйлдвэрлэл явуулыг ингээ хүрээд ирэх юм бол жижиг дунд үйлдвэрийн газар дээр ирэхэд бид нар нэг иргэдэд үйлчлэх танхим нээе гэж төлөвлөж байгаа. За тэр танхим дотроо яах вэ гэхээр иргэд ирээд зөвлөгөө авна. За би жишээлбэл одоо юу гэдгийг Сүхбаатар аймагт талхны үйлдвэр байгуулъя гэдэг ингээ ирэх юм бол за та ороод ир те. За Сүхбаатар аймагт чинь одоо аймгийн төв дээр нь төдөн талхны үйлдвэр байдаг юм байна. Сумдууд нь төд байдаг юм байна. Талхны ниймэнтэй юм байна. Талхны үйлдвэр та хийх хэрэггүй юм байна. За магадгүй махны үйлдвэр наадах чинь болж чинь зах зээлэнд байна юу гэдгийг ингээ энэ судалгааг нь хэлээд өгч байна. За ингээ анхан шатны мэдээлэл өгсөний дараа нөгөө хүн үргэлжлүүлээд бизнесээ хийгээд явлаа гэж бодоход тэрэн дээр нь зөвлөгөө өгөөд
одоо бизнесээ яаж хийвэл амжилттай байх вэ? Санхүүгийн тооцооллоо яаж хийх юм те? Хэдэн үнэтэй байвал цалин хэдээр өгөх юм? Татвар яаж төлдөг, нийгмийн даатгал яаж төлдөг ингээд ийм мэдээллүүдийг эндээс ингээд одоо энэ зөвлөх үйлчилгээний одоо хэд хэдэн төрлийн бас байгууллагууд зөвлөхүүдийн нэгдлүүд байна л та. Эднэртэй бас бид нар ярьж байгаа. Бид нар энэ өөрийнхөө хүрээнд өгөх мэдээлэл өгөн дээрээс нь тэднэрээр бас сургалтанд хамруулад мэдээлэл өгөх боломжтой. За ингээд нөгөө хүн маань тэр зөвлөх үйлчилгээндээ хамрагдаад тэгээд заавал сургалтанд одоо бол бид нар хараахан одоо нөгөө шин тутам учраас тийм ээ. Заавал сургалтанд хамрагдсан бол одоо төслөх хэрэгтэй гэдэг юмыг бол хараахан харж чадаагүй баг. Ерөн зүгээр тгий гэж бодож байгаа. Тэгж нөгөө хүн маань тий одоо би төслөө бичих нэг өөр. Одоо бол яг үндэ бас зарим нь бол хүнээр бичүүлчихэд байна гэж хэлээд шүү дээ. Тэгээ нөгөөхөө авчраад өгчдөг. За аз улаа шалгарчлаа ч гэдэг юм аз ч гэдэг юм уу юу гэдэг чинь төсөл үнэхээр сайн байгаа шалгарчлаа гэж бодоход нөгөө хүн маань 500-аар цалинжуулах байсан уу саяар цалинжуулах байсан уу гэдгээ гүйтцсэн мэдээгээр хүнээр хэлэгдсэн юм чинь тий. Тэгээ ингээд одоо цалингаасаа эхлүүлээд нөгөө бүтээгдэхүүн дээр алдаа гараа явуучвал нөгөө хүн маань зээлээ төлж чадахгүй болчвол нэг аж ахуйн нэгж дампуур нь дээрээс нь одоо улсын мөнгө өргөө зарагдах гэж шүү дээ. Тэгэхээр эндээс сэргийлэхийн тулд саяын сургалтанд заавал хамрагдсан байх хэрэгтэй. За тэгээд сургалтанд хамрагдаад одоо аж ахуйн нэгжийн захирланд сургалтанд хамрагдсны дараа төслөө бичнэ өөрөө бичнэ. За тэгээд одоо өнөө маргааш нөгөөдөр болох гэдэг хурал шиг танилцуулаад ингээ явхлаар хүн тухайн салбартаа ажилласан ч бай шинээр орсон ч бай маш сайн мэдээлэлтэй болоод ингэж байгаа учраас нөгөө бүтээгдэхүүн чанартай гарна. Ингээд хүнд хүрнэ. За тэгээд аж ахуйн нэгжүүд маань томрох процесс руу орно гэж. За түрүүний таны хэлсэн дээр гадны туршлага гэдэг дээр бид нар жижиг дунд үйлдвэр үйлчилгээг дэмжих тухай хуулийг батлуулахдаа 17 онд Ганбаатар нарын гишүүд санаачилсан байхгүй. Үүнээс хойш бид нар нэг 20-30 орны туршлагыг судалж үзсэн. За манайтай ойрхон Азийн орнууд Хятад, Япон, Солонгос, Тайван, Сингапур тий. За тэгээд Европын орнууд Казахстан гэдэг ингээд бас ойролцоо ийм орнуудыг нэлээд олон орнуудыг судалж иж энэ хуулийг гаргаж ирсэн. За энэ дээрээс ингээ харахаар бид нар энэ саяын хилээд байгаа энэ асуудлуудыг шийдэхийн тулд ийм процесс дараалал явдаг юм байна. Ийм бүтцтэй байд юм байна гэдгийг мэдээд авсан учраас тэр жишгээрээ л одоо ингээл хуулийн амьдрал дээр хэрэгжүүлж явж байгаа гэж ойлгож байна. Хэрвээ энэ маань ингээд яг тэр хуулийн дээр тусагцснараа бид нар энэ тэр олон улсын туршлага судалснараа ингээд явах юм бол Монголын жижиг дунд үйлдвэрлэлийн салбар бол одоо богино хугацаанд бас босчих боломжтой гэж харж байгаа. Жишээ дунд бизнес эрхлэгчд маань зээлийн эргэн төлөлт дээр л ер нь бас нэлээд очиод ундаг л та. Тэгээд одоо зээлийн эргэн төлөлт одоо 19 оны төлөлтийн талаар та түрүүн хэлсэн. За тэгвэл одоо 20 онд бас ковид гэсэн асуудал гараад ирлээ. Тэгэхээр энэ манай бизнес эрхлэгчдэр ирсэн санал асуултан дээр ч гэсэн тийм ээ. Энэ ковидын үед энэ зээлийн эргэн төлөлтийг одоо хойшлуулах эсвэл одоо ер нь жижиг дунд бизнес эрхлэгчид үзүүлж байгаа ямар боломжууд байгаа вэ? Одоо 20 оны бизнес эрхлэгчид маань маргааш нөгөөдөр зээлийн авангуудаа хүүгээ төлөөд явах боломж бас хэцүү болчихлоо шүү дээ гэдэг асуудлыг тавьж байгаа. За бүх нийтийн өндөр бэлэн байдлын зэрэг засгийн газраас шилжсэнтэй холбогдуулаад эдийн засгийг одоо дэмжих арга хэмжээний тухай гэдэг засгийн газрын тогтоол гарсан. За энэ тогтоол дээр бол одоо энэ жижиг дунд ихгүйгээр ер нь одоо банк тэгээд энэ одоо банк одоо зээлийн үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагууд бол үндсэн төлбөр хүүгээ одоо хойшлуулаа гэдэг ийм чиглэлийг өгсөн баг. Үүний дагуу 11 сарын 23-ны өдөр хүнсэд аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайдын одоо тушаал гарсан. Энэ тушаалаар бол хэвийн зээлийн төлөлттэй буюу өмнө одоо ямар нэгэн зөрчил үүсгээгүй ийм аж ахуйн нэгжүүд бол хүсэлт гаргах юм бол зээлийг нь 11 сарын 1-ээс 7 сарын 1-ний хүртэлх хугацаанд үндсэн зээл хүү хоёрыг нь бол хойшлуулах ийм шийдвэр гарцсан. За энэ дагуу ч гэсэн одоо биднэрт 20-30 аж ахуйн нэгж өнөөдрийн байдлаар бол зээлийг хойшлуулах хүсэлт өгöd. За энэ дотор бас нэг мэдээллийг одоо өгөхөд бол энэ дотор нилээдгүй хэсэг нь нөгөө зөрчилтэй нөхдүүд маань явж байна. Тэгэхээр энд анхааруулах нэг юм юу вэ гэхээр та эхлээд зөрчлөө арилгаж байгаа. Өмнө одоо зөрчилтэй байсан тэр хугацаанд төлөөгүй байсан зээлүүд байх юм бол тэрийг хаачих. Ингэсний чинь дараа бол бид нар харин энэ хугацааны одоо хүү төлбөр юм энэ бол хойшлуулж болно. Хэрвээ зөрчлөө арилгахгүй бол энэ хугацаанд байлаач гэсэн нөгөө алдан чинь энэ хугацаанд бас нэмэгдээ төлөгдөгөр явж шүү дээ.
Тэгэхээр алданг янз бүрийн одоо өшөө хоошоо зээлийн дарамт үүсэхгүй тулд одоо энэ байгаа нөхцөлтэй тааруулаад хэвийн одоо нөхцөлдөө шилжчихээд тэгээ хүсэлтэд гаргачих юм бол бид нар хойшлуулгад нээлттэй байгаа гэдгийг бас үгээр дамжуулаад хэлье гэж бодож байгаа. Тэгэхээр одоо яг маргааш нөгөөдөр авах одоо бизнес эрхлэгчтэй маань энэ боломж нээлттэй гэсэн үг. Ер нь маргааш нөгөөдөр авах аж ахуй нэгжүүдийнх бол энэ тушаалаас хойно гэсэн үг. Тэгэхээр бид нар бас энэ маань маргааш нөгөөдөр хэдэн аж ахуй нэгжүүд өгж байгаа боловч энэ буцаад эргэн төлөгсөний дараа дараачийн үндэ өгөх тий ийм зарчмаар явж штэ. Тэгэхээр шинэ одоо орж ирж байгаа аж ахуй нэгжүүд бол ковидын үед одоо ямар нэгэн байдлаар бизнес нь тасалдахгүй байх үйл ажиллагаа гайгүй байх аж ахуй нэгжүүдтэй өгнө гэж ер нь бол ойлгож байгаа. Тийм тэгэхгүй бол одоо маргаас зээл авчаад сар 2 сарын дараа зээлээ хойшлуулмаар байна гэдэг хүсэл тавина гэдэг чинь өөрөө бол бизнесийн хувьд бас эрүүл болсон шүү дээ. Тэгэхээр тэрийгэ тооцоолсон байх хэдийгээр бид нар хавар зээлээ хүсэлтэд авсан ч гэсэн тэр үед 2 сард ковидын тухай бол аль хэдийн яриад эхэлсэн байсан шүү дээ. Тэрийн давагдшгүй хүчнийг бол энэ аж ахуй нэгжүүд маань бол зээл өгтөө хүсэлт явуулах эрсдлээ тооцсон байхаа гэж итгэж байгаа. За тэгэхээр зээл төлөөгүй зээлийн зөрчилтэй хугацаанд төлөөгөө нэлээд олон аж ахуй нэгж байгаа гэд жижиг дунд үйлдвэрийн газраас мэдээлж ирсэн. Тэгээд төлөхгүй удвал одоо олон нийтийн хэрэгслэр бизнесийн эзэдийг зарлах хэмжээний арга хэмжээ авна гэдэг асуудлыг бас тавьж ирсэн. Тэгэхээр ийм хичнээн аж ахуй нэгж байгаа вэ. За тэгээд ер нь энэ аж ахуй нэгжүүдтэй одоо зээлийн төлөвлөх хэмжээний бас ямар бодлого ажлууд танахаас хийж байгаа вэ? За ер нь өнөөдрийн байдлаар нэг 364 аж ахуй нэгжийн асуудал байна. За нэг 70 гаруй тэрбум төгрөг. За яг ингээд нөгөө бүтэн өгсөн зээлээрээ бодоод үзэх юм бол 119 тэрбум төгрөг. Тэгэхээр энд 364 аж ахуй нэгжүүдэд бид нар ангилсан. За мэдээж одоо 90 хүртэлх хугацааны бага хугацааны өнгөрөлт одоо хэтрэлттэй байна уугүй юу те. За хоорондоо албаа хамааралгүй аж ахуй нэгжүүд авсан байна уугүй юу. За эргэн төлөгдөх боломж нь ямар байна вэ? Эзэн холбогдогч нь олдохгүй одоо тогтоолох шаардлагатай байна уу? Нас урцсан байна уу гэдэг. Маш олон тохиолдол амьдрал баян учраас гарч байгаа. Тэр энийг хэд хэд хуваагаад тодорхой арга хэмжээнүүд авч байгаа. За бид нар одоо тодорхой хугацаанд энэ өгөхгүй байгаа аж ахуй нэгжүүдтэй бол мэдэгдэл хөргүүлээд ингээд одоо тухайн хугацаанд зөрчлөө арилгаагүй тохиолдолд бол одоо хэвлэл мэдээл олон нийтийн хэрэгслэр бол зарлах ийм юмыг бол хийхээр төлөвлөөд хийгээд явж байгаа. За хууль хяналтын байгууллагуудад хандсан юмнууд байгаа. За мөн прокурорын байгууллагыг одоо бас прокурорын байгууллагад хандаад прокурорын байгууллагуудад ойлголцсон. За ингээд нэг 60 гаруй аж ахуй 68 аж ахуй нэгжийн бол одоо мэдээллийг прокурорын байгууллагад хүргүүлсэн. За энэ дагуу прокурорын байгууллага маань бас их сайхан одоо дэмжиж ажиллаж байгаа. Ингээд тэр аж ахуй нэгжүүдтэй холбогдоод прокурорын тухай хууль, иргэний эрэг шүүхэд янз шийдвэрлэх тухай хууль хоёр дээр бол прокурорын байгууллага төрийн болон нийтийн эрх ашиг одоо хөндөгдсөн тохиолдолд бол оролцох юм эрх зүйтэй. За гэхдээ энэ маань бас хуулийн энэ одоо зүйл заалтууд бол шинээр буюу одоо энэ шинэ тохиолдол болж хэрэгжиж байгаа. Тэгэхээр бас бид нар одоо амьдрал дээр энийг одоо туршиж үзэж гин гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бас ойлголцох асуудлууд бол байгаа. Гэхдээ энэ үр дүн бидний одоо энэ эргэн төлөлтөд сайжруулах ажлууд маань үр дүнтэй явж байгаа гэж нэг тоо баримтаар бол харагдаад байгаа. 2019 онд одоо зээлийн эргэн төлөлт зөрчилтэй аж ахуй нэгжээс бол 6.6 тэрбум төгрөг орж ирсэн байдаг. За 20 онд бид нар одоо сая хэлсэн янз бүрийн арга хэмжээнүүд авлаа шүү дээ. Ингээд бол 12 тэрбум төгрөг орж ирсэн. Өөрөөр хэлбэл 2 дахин их тэрбум төгрөг орж ирсэн гэсэн үг. За бид нар жижиг дунд үйлдвэрийн газартаа хууль тусгай активын хилцс гэдэг хилцгийг бас шинээр байгуулсан. Манай газар дотор 5 хилцтэй. Нэг нь түрүүний хэлсэн бүртгэл мэдээлэл нэгцгийн үйлчлэгийн хилцс, нөгөөх нь хууль тусгай активын хилцс гэж. Энэ хууль тусгай активын хилцс маань бас нэг 6-7 хүнтэй. Энэ 6-7 хүн сая хэлээд байгаа энэ 300 гаруй аж ахуй нэгжид нэгжийн араас хөөцөлдөж байгаа. Өөрөө төлөөч л гэдэг одоо банкны өөрөө харагдуулах ажлыг л хийж байгаа гэсэн. За энэ дээр бид нар бас аян зарлж үзсэн одоо дээрх албаа агчтай нэлээ явуулж үзлээ. Бас хойшид одоо сайжруулах юмнууд харагдаж байна. Жишээлбэл аутсорсинг гэж ярьдаг тийм ээ. Одоо нөгөө
нөгөө нөхрийн өр төлбөрийг мэрэгжлийн байгууллагуудад бид нэр гэрээний үндсэн дээр шилжүүлээд өр төлбөр барагдуулахаар нь тодорхой үе нь одоо тэр хүмүүсийн одоо ажлын хөлсөнд нь өгдөг юм уу? Ийм байдал руу заримыг нь бас оруулах ёстой болов уу гэсэн ийм судалгааны юмнууд л хийгээ явж байна. Агентлаг босон маань одоо улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулна тийм 21,360 сум. Ер нь хэдэн ажилтнтай бай. Тэгээд яг та бүхний хүний таны одоо санаж батсан тийм бүтэц бүрэлдэхүүн бүрдэж чадсан уу? Төсөв мөнгөний хувьд ч бас ямар хувь байгаа вэ? За ер нь манай агентлаг бол 39 албаагчтай. За тэгээд юу яаж юм л та 39 албаагчтай. За тэгээд ер нь бол агентлаг маань байгуулахдаа яасан бэ гэхээр жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сан 32 албаагчтай байсан. За яам өөрөө 31 жижиг дунд үйлдвэр хөгжүүлэх сан. Яам буюу одоо яамны жижиг дунд үйлдвэрийн газар 8 албаагчтай ингээд 39 байсан. Яг энэ оронтойгоор буюу төрийн албан нэг ч хүнээр нэмэгдэлгүйгээр цалингийнхаа санд багтаагаад агентлагийг байгуулсан. За энэ нэг талдаа төрийн албаагчд нэмэгдэхгүй байх давуу талтай юм шиг боловч энэ их ажлыг тийм ээ одоо 800 мянган хүн 63 мянган аж ахуй нэгж тэгээ энэ их салбарт одоо хурц ажиллана гэдэг үл энэ 39 хүнд бол түүхтэй улсын хэмжээнд жижиг дунд үйлдвэрийн асуудлыг 39 хүн хариуцж байна гэж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр бол бас бэрхшээл байна. За би бол албаагчтай юу гэж хэлж байгаа вэ гэхээр нэг хүний ард 2-оос 3 мянган аж ахуй нэгжийн хувь заяа 20-оос 30 мянган одоо иргэний хувь заяа байна. Тийм учраас та нэг цаг нойрмоглоо суух нэг өдөр ажиллаа таслах юм бол цаан чин тэр хүмүүсийн амьдрал ийм хугацаагаар хойшлно шүү. Тийм болохоор ажиллаж чадна гэсэн одоо хүсэл эрмэлзэлтэй тэ чадaltaй ийм одоо боломжтой хүмүүс нь орж ирээрээ. За одоо тиймгүй бол өөрийнхөө ч ажлыг уяад яах вэ? Ард нь байгаа тэр олон мянган хүний бас амьдралд тийм ээ саад болоод яах вэ гэдэг ийм шаардлагыг бол тавьж байгаа. За энэ хүчинд ч тэр манай албаагчдууд нэг 27-8-аас нэг 47-8 орчим ихэнх нь одоо дандаа залуучууд байгаа. Одоо ийж бүтээх настай. За ерөөсөө л маш уртсгсан цагаар ажиллаж байгаа. Өдөр болгон 10-11 цагт ажиллаж байна. За ковидын үед тэгээд ингээд сая хэлэхэд манай албаагчд өдөр болгон горойтсон цагаар тэгээд дээрээс нь хагас бүтэн сангүй ажиллаж байна. Энэ хүмүүс чинь бас ардаа ар гэрт. За би өөр дээр ингээд бодохоор өглөө гэрээсээ гараа ингээд явхад би өөрөө ажиллаа хийж байна. За би дур сонирхолтой одоо үүргээ ухамсарлаа явлаа гэж бодоход би одоо гай болоод нэг тэнцээ өдөржин хүнтэй харьцаж байгаа юм чинь тийм ээ. Ковид чирээд ирвэл миний гэр бүл эрсдэлд орж байна. Тэгэхээр манай албаагчид бас бүгд адилхан ийм л одоо эрсдлийн дундуур одоо жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийнхаа төлөө ажиллаж байгаа. Тэгэхээр энийг бас жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчд маань ойлгосоо гэж бодож байна. Тэгэхгүй бол үнэхээр тэр бид нар одоо ингээд амиа бодоод ч юм уу те ямиг ингээд жоохон хойшлуулъя гэвэл одоо сая энэ маргааш нөгөөдөр одоо ингээд төсөл сонгон шалруулах хорооныхоо хурлыг хийхгүй л цаг хугацааны хувьд ондоо багтаага зээлөх боломжгүй болчиход байгаа. Яг тэгэхээр энэ хооронд чинь за бид нар маргааш нөгөөдөр хурлаа хийн тэгээ эренбэлнэ тэгээ аж ахуй нэгжүүдэд мэдэгдэн нөгөө барьцаа хөрөнгийн үнэлгээний мэрэгжлийн хөндлөнгийн бас одоо байгууллагаар үнэлүүлнэ. За тэгээд нөгөөх нь үнэлгээндээ тааран таарахгүй юм болно. За таарлаа гэж бодонгууд гэрээгээ хийн. Гэрээгээ хийгээд улсын бүртгэл бүртгүүлнэ. Улсын бүртгэл бүртгэсний дараа буцаж ирээд санхүүжилт нь хийгдэнэ. Ингээд айгүй их процесс ажилттай учраас маргааш нөгөөдөр л хийхгүй бол ондоо багтаж өгч чадахгүй болчиход байгаа. Гэтэл нөгөө талдаа ковид байгаад байдаг хүний эрүүл мэнд ийм байгаад байна шүү дээ. Тэгэхээр өөрснийгөө энэ хорооныхоо гишүүдийг албаа агчтай одоо эрсдэлд оруулж байгаа ч гэсэн хамаагүй энэ ямар юм ч байсан ажлаа хийгээд байгаа нь нэг талдаа одоо хитрхи бас одоо зөв ч юм уу да буруу ч юм уу гэж бас заримдаа бодогдохгүй гарч байна. Тэгэхээр энэ хүмүүсийн ард бас одоо гэр бүл нь байгаа тэр хүмүүсээс бас уучлалт гомоор байна. Одоо тэгвэл бид нар нэгэн төрлийн албаагчд үүрэг хүлээсэн учраас одоо юу гэдгийг ковидоос болоод 12 сар турлаа хийчихье гэх юм бол энэ олон аж ахуй нэгжүүдийн ирүүлсэн хүсэлт юм бол хугацаанд огч амжихгүй бол. За нөгөө талдаа бас жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид маань бас ойлгосоо гэж хүсэж байна. Энэ хүмүүс одоо 5 сард авчаад нэг зүгээр суужгаад өнөөдөр гинтхэн гаргаж ирээл хуралдаа шийдчих гээд байгаа биш шүү. Энэ хооронд өдөр шинэгүй ажиллаж байгаа шүү гэдгийг ойлгохгүй бол удаан байна, тийм байна гэдэг бас хүсэлтүүд ирж байгаа. За эндээс бол мэдээж бас аж ахуй нэгжүүдийнхээ одоо үнэн зөв хүсэлтийг хүлээж авах болгүй яах вэ? Гэхдээ бас
цаана нь гарцаагүй юм цаг хугацааны одоо шаардлагууд байгаа шүү гэдгийг ойлгосоо гэж бодож байна. За 21 оны улсын төсөв одоо жижиг дунд үйлдвэрийн санд мөнгө тусгаагүй асуудал бас нэлээд яригддаг байгаа шүү дээ. Тэгээд 21 оны одоо зээлийн сангийн бүрдүүлэлтийг төрөөс одоо нэг төгрөг тусгаагүй болохоор одоо яаж орлогыг бүрдүүлж жижиг дунд үйлдвэрийн хүмүүсийг бодлогоор дэмжихсэн үгүй гэдэг асуудал бас тавигдаж байна л да. За яг хөө зээлийн эргэн төлөлтөөсөө 54 төгрөг төвлөрүүлээд одоо зээл олгоо гэдэг ийм л төсөв батлагдсан л да. Тэгэхээр бид нар одоо олгосон аж ахуй нэгжүүдээсээ зээлээ буцаад төвлөрүүлэх хэрэгтэй, нөгөө зөрчилдөөнүүдээсээ төвлөрүүлэх ийм шаардлагууд илүү үүсэж байгаа. За гэтэл нөгөө талдаа бас ковид үүсээ сая засгийн газраа шийдвэр гараа сайдын тушаал гарчлаа тийм ээ. 7 сарын 1 хүртэл гэдэг чи яг бүтэн жилийн 6 сарын хойшлуулахар болчихлоо. Энэ хооронд үндсэн төлбөрч хөөж орж ирэхгүй болох гэж. Тэгэхээр бидний төлөвлөж исэн нөгөө орж ирэх мөнгөний чи 50% жишээлбэл яг энэ хугацаанд яг ингээд л байхгүй болчихж байна. За үлдсэн хугацаанд нь одоо мөнгө авлаа гэлээ гэхэд бидний тооцоололоор бол 10-14 төгрөг л орж ирнэ. Тэгэхээр эндээсээ бид нар ер нь 21 онд бол засгийн газрын бондод 41 тэрбум төгрөг жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сан өгөх ёстой гэрээ. Ингээд засгийн газрын бонд, хөгжлийн банкны бонд буюу одоо хүүтэй авсан хүүсрүүдийг бол буцаагаад төлж дуусгах ёстой байсан. Тэгэхээр бид нар энэ 41 тэрбум төгрөгийг яаж төлөх вэ? Дээрээс нь одоо ковидтэй холбоотой ингээ хойшлцлоо гэж санхүүгийн хувьд бол бас бэрхшээлтэй асуудлууд тулгарч байна. За гэлээгээд одоо энэс бол шантрахгүй ямар ч үсэн боломжоор бид нар ажиллана гэж одоо төлөвлөж байна. Нөгөө талдаа одоо донор байгууллагуудад бид нар бас хандж байна. За JICA-д хандсан байгаа. JICA-тай бид нар энэ оноос эхлээ хамтарч ажиллаа. Жижиг дундынхаа салбарт одоо сая нэг сар гарны өмнө 10 хэдэн аж ахуйн нэгжүүдэд бол бас зээл олгуулчлаа. Энэ бол том дүнтэй зээлүүд байдаг. За одоо мөн одоо хөдөө аж ахуй хөдөөгийн хөгжил төсөл гэдээ байна. Ингээд энэ төслүүдэд хандаад эх онуудад одоо төсвийн бус их усүрээр буюу доноруудын одоо их усүрийг төвлөрүүлж бас зээл олох асуудлыг судлаа явуулсан. Тэгэхээр одоо ковид Монголд одоо бүр дотоодод нэлээд гараад ирчлээ. За бизнес эрхлэгчдийн үйл ажиллагаа үнэхээр хүндэрч байна. Бизнес хүндэрч байна. Одоо ялангуяа жижиг дунд бизнес эрхлэгчид бол энэ ковидод маш их өртөж зарим нь одоо хаалгаа барьж ажилгүйд л бол нэлээд ихсэж байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр 21 онд бол энэ ковидын хор хөнөөлөгдөх ч юм уу сөрөг үр даавар 21 онд бол маш их гарч ирнэ. Эхний хагасжилт бол бүр нэлээ зөвхөн Монголд дэлхийд гарч ирнэ гэсэн судалгаа тооцоог байгууллагууд хийчихсэн байгаа. Тэгэхээр 21 онд одоо энэ бүх хүндрэлээс гарахын тулд одоо үйл ажиллагаагаа хэвийн явуулахын тулд байгаа ажилчдаа бас авч үлдэхийн тулд олон бүр одоо энэ онуудаас өмнөх онуудаас илүү олон аж ахуйн гэж би жижиг дунд үйлдвэрийн зээлийн санд хамрагдах өргөдөл хүсэлт зээлийн хүслийг өгөх байх гэж би бодоод байгаа байхгүй юу. Тэгэхэд гэтэл зээлийн нөгөө их хүсвэр нь ийм учир дутагдaltaй ийм нөхцөлд байдал бол бас нэлээд хүндрэх юм байна л гэж харж байна л да. Тэгэхээр төрөөс бол жижиг дунд үйлдвэрээ бизнес эрхлэгчдийг дэмжинэ л гэж бодож байгаа бол энэ төсөвтөө тодтгол хийж энэ зээлийн санд өгөх төсвөө илүүтэй баталж өгөөсэй гэсэн хүсэлтэй бизнес эрхлэгчд байгааг би бас уламжилмаар байна л да. За мэдээж төсөвт тодтгол хийх асуудал бол тийм ээ их хурлын асуудал. За тэгвэл одоо нөхцөл байдалтай холбогдуулаад сая төсөв баталж явах үед бол бас удахгүй тодтгол хийх байх гэдэг ийм яриануд бол гарч ирсэн. За дэлхийн нийтэд ковид гэдэг юм гарч ирээд бол мэдээж хамгийн дөрүүлээд эрүүл мэндийн асуудал. Эндээ бол одоо дэлхийн бүх улс орнууд бүх одоо байгаа боломж мөнгөө зарцуулж байгаа. За хоёрт нь таны хэлдэг яг үнэ. Ерөөсөө жижиг дундын салбар өөрөө түрүүний бид хоёрын ярианы дунд бүгд гарсан ажлын байрыг бий болгодог. Одоо ажилгүйд л ядуурлыг шийддэг гол салбар. Тийм учраас энэ салбарт одоо энэ ковидд хамгийн их эрсдэж байгаа салбар үнэн бүх судалгаагаар тэгж гарч байгаа. За бид нар одоо олон улсын байгууллагуудын гаргасан судалгааг бас гаргаж харж байна. Дотоодын одоо танхим бид нар өөрснөө бас судалгаа хийж ингэж үзлээ. Ингээд энэгээр харахаар ерөөсөө
хуваарийн хөдөлмөр эрхлэгч тэгээд жижиг дунд бизнес эрхлэгчд бол ерөөсөө хамгийн дөрүүлэл галын шугамн дээр яг хүртэж байгаа. Тэгэхээр эднэрийгээ бид нар одоо зээл өгөөд гэдэг юм бодлогоор дэмжих гээд байгаа нь аж ахуйн нэгжийг дэмжих гээд байгаагаа гэхээсээ илүү нийгмийн халамж, нийгмийн хамгаалалт тал руугаа буюу ажилгүй тэр ядуу иргэдийн игнийг нэмэгдүүлэхгүй байх ийм бодлогын хувьд дэлхийн улс орнууд хандаад 1 номерт нь эрүүл мэндэд мөнгө өгч чинь, 2 номерт нь жижиг дундын салбартаа мөнгө өгч чинь. За энийг бол одоо бас Монгол улсын одоо төрийн эрхгүй байгууллагууд мэдж байгаа, харж байгаа. Тодорхой шийдэх байхаа гэсэн бодолтой байна. Жишээ нь мөн солонгос гэдэг 2080 оны одоо багц гаргаад, дэмжлэгийн багц гэж гаргаад 60 сая воноос доош орлоготой аж ахуйн нэгжүүдэд дэмжлэг үзүүлнэ гэдэг ингээд бодлогоо маш тодорхой гаргачихад байгаа. За иймэрхүү жишээнүүд бол одоо маш олон байна. Канадад одоо манай найз Канадад байдаг л да. Нөгөөхтөө одоо хинхэг тусаал одоо Канадад яаж жижиг дундаа дэмжиж гинүү гэл ингээд ингэхлээр яг хөө тэдний нөгөө мэдээллийг минь олж игээд ингээд явуулж байгаа. Тэгэхээр тэнд яаж гинүү гэхлээр 30 мянган долларыг жижиг дунд бизнес эрхлэгчтэй 3 жилийн хугацаатай зээлж гин гэж. За хэрвээ 20 мянгаагаа хугацаанд өгчих юм бол үлдсэн 10 мянгаыг авахгүй. Одоо ингээд бусад орнууд бол ингээд дэмжиж байгаа. Тэгээ манайхаас бас тийм шийдвэрүүд үе шаттайгаар гарч ийн. Одоо зээлийн үндсэн төлбөр хүүг хойшлуулах юм шийдвэр гарчлаа. За одоо энэ зээлээ бид нар энэ хугацаанд олгоод энэ байгаа мөнгөндөө тааруулаад ямар ч байсан аж ахуйн нэгжүүдэд тодорхой төвшөнд өгч нь энэ маань бас тодорхой дэмжлэг болох байх. За бусад одоо ингээд дэмжлэгийн арга хэмжээнүүдийг авна. За бид нар олон улсын нөгөө OECD гэж хэлдэг дээ одоо эдийн засгийн хамтын ажиллагааны байгууллага. Эднийхтэй одоо бид нар бас хандаад Монголын нөхцөлд одоо яг энэ дэлхийн бусад улс орнууд яаж ажиллаж байгаа туршлагыг одоо Монголын нөхцөлд тавиад ингээд зөвлөгөө өгөөч гэгээд ингээд хандсан байгаа. 12 сарын 2-ны өдөр гадаад хэргийн яам, сангийн яам, за одоо хүн сүдэж хөнгөлтөр яам, жижиг дунд үйлдвэрийн газар тэгээ энэ чиглэлийн судалгаа хийдэг одоо эрдэмтэд бүгдээрээ энэ OECD-ийн энэ одоо онлайн хуралд оролцъё гэдэг ингээд бүртгэж эхэлсэн баг. Энэ дээр бид нар бусад улс орнуудаас Монголын нөхцөлд таарахаар дэвшилттэй ямар одоо бодлого боловсруулж гинөө те тэрийг ярилцаад тэрийг хэрэгжүүлэх талаар нь одоо бас дараачийн шатны бодлогоо гаргаад ингээд явна гэж төлөвлөд ажиллаж байна. За манайхан нэг бас нэлээд хэдэн бизнес эрхлэгчдээс асуултууд ирсэн байгаа. Зарим багцлсан асуултыг бидний ярианд донд бол гараад та хариултыг өгчлөө. Ганц 2 асуултыг бас онлайнаар ирснийг би танаас асуучи. За бодит байдал дээр зээлийг энгийн хүмүүс, залуу хүмүүс одоо хийж бүтээ гэж одоо галт үлэн энэ гялцсан ийм хүмүүс авч болох уу гэсэн байна. За жижиг дунд үйлдвэрлэлд эрхлэгч гэж өөрийгөө одоо тэ аж ахуйн нэгж байгуулад энэ ангилд хамрагдаж байгаа бол зээлийн хүсэлт өгч болно. За ингээд хүсэлтээ өгсөн аж ахуйн нэгжүүд маань одоо бас л олон улстай харьцуулж ярих гэдэг нь тий. Бусад улс орнууд бол их усүр нь хангалттай байдаг. Тийм учраас маш бага хүүтэйг гарааны бизнес бүгдэнд нь ингээд өгөө яваад байдаг. Тэр үтгэл венчур капитал гэж хэлдэг нөгөө одоо аз туршилсан эрсдэл ихтэй ийм салбарт хүртэл мөнгө өгдөг. Тэр 10 аж ахуйн нэгжийн 7-8 дампуурдаг. Гэсэн мөртлөө тэнд өх мөнгө нь байгаад байгаа байхгүй. Монгол тарамсалтай нь одоо бид нар нөгөө аж ахуйн нэгжүүд нь хүсэлтэнд байгаад байдаг өх мөнгө нь хэмжээтэй бага байгаа учраас тэрэн дотроос үнэхээр одоо үйл ажиллагаа явуулж байгаа тийм ээ үйлдвэрээ өргөдөх гэж байгаа иймүүдэд нь энэ дэргүнд одоо өнөөдрийн байдлаар бол өгөө явж байна. Зүгээр ер нь явандаа одоо төсөв мөнгөнд бас боломжийн болоод ирэх юм бол одоо стартапуудад эдгээр өгөх талаар бол бас анхаарч үзэх хэрэгтэй. За бизнесээ эхлүүлээд яг томрох цэг дээр байгаад байдаг ийм аж ахуйн нэгжүүдийг жижиг дунд үйлдвэрлэлийн зээл хамрагдаж болох уу? Одоо үйлчлэгээ борлуулалтын салбарын энэ жижиг бизнесүүдэд зээл олгох боломжтой юу гэсэн байна. За жижиг дунд үйлдвэрлэлд эрхлэгч гэдэг маань өөрөө завсрын л гэсэн үг л дээ тий. Жижиг дунд үйлдвэрлэлд эрхлэгч гэдэг дотор өөрөө үйлдвэр эрхэлж байгаа хүн жорж байгаа, худалдаа хийж байгаа хүн жорж байгаа, бизнес үйлчилгээ одоо өсчин гоо сайхан тий гутал засвар автугаалгах гэдэг эдгээр бүгдээр ордог. Нэг. Тийм учраас энд орж байгаа хэдэ салбарынхан бол өсч болно гэсэн. За хоёрт нь яг тэр дундын буюу 2.5 орчим
2.5-аас доошоо байх юм бол 2,499 байх юм бол та мэдээж хүсэлт өгч болно. За таны асуултыг би юу гэж ойлгов гэхээр 2.5-аас дээшээ болцсон нэг жилийн борлуулалтын орлого нь 4-5 тэрбум ч юм уу болцсон аж ахуйн нэгдсэн мөртлөө нэг бага хүүтэй зээл тамрагдчих. Тэгэхээр тэр маань өөрөө хөгжлийн банкны одоо зээл тусламж гэж бас байдаг. Энэ маань өөрөөр хэлбэл жижиг дундын сангаас бол жижиг дунд ангилд байгаа аж ахуйн нэгжүүдэд томрохтон дэмжлэг үзүүлж байгаа. Өшөө томроо таны сая хэлээд байгаа 4-5 тэрбум төгрөгийн магадгүй 20-30 тэрбум төгрөгийн болоод ирэх юм бол үйл ажиллагаа өргөжүүлэхийн тулд тэр нь хөгжлийн банкнд хүсэлтээ гаргаад бага хүүтэй зээл аваад ийм явах боломжууд нь нээлттэй байгаа. Бизнесээ өргөжүүлж ажлын байр нэмэгдүүлж буй аж ахуйн нэгж өндөр хүүтэй банкны зээлийг ковидын үед төлөх боломжгүй учраас жидүүгийн бага хүүтэй энэ зээл рүү шилжүүлэх боломжтой юу гэсэн. За жидүүгийн зээл маань өөрөө түрүү хэлсэн тийм ээ нөгөө ийм процессын хувьд явж өгдөг. Түүнээс шууд өнөөдрөөгөө маргааш авчдаг зээл бас сараахан биш байж шүү дээ. За хоёрдугаарт энэ зээл маань өөрөө одоо эрэлт ихтэй нийлүүлэлт багтай байгаа учраас бид нар бол банкны зээлийг энэ зээлийг аваад банкны зээлийг хаах ийм хэлбэрээр бол явахгүй гэсэн ийм байр суурь барьж байгаа. Өөрөөр хэлбэл тухайн хөрөнгө оруулалтаа яг л зээл төсөл бичсэн тэр юмдаа л оруулна. Түүнээс зээлээ бичихтэй би энэ мөнгийг аваад банкныхаа мөнгийг төлнө гэж бичсэн байх юм бол энэ зээл бол олгохдохгүй гэж ойлгож байна. За барьцаан дээр асуултууд байна л та. Гадны зарим нэг улсын туршлагыг уншиж байхад яг жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх гэвэл барьцаа авахгүйгээр барьцааны шаардлага тавихгүйгээр яг хийх гэж байгаа үйл ажиллагаа хийж байгаа бизнесээр нь барьцаалаад зээлийн олгодог туршлага байдаг юм билээ. Тэгэхээр манай улсад ийм боломж хизээ бүрдэх вэ? Одоо бол яг шаардлагатай тохирсон барьцааны шаардлага бол тавьчихад байгаа шүү дээ. Энэ нь бас бизнес эрхлэгчид хамгийн хүндрэл болж ирсээр л байгаа л да. Хамгийн том хүндрэл. Гол асуудал нь их усрын асуудал л та. Тэгэхээр их уср өөрөө хангалттай мөнгөнд байгаа үед бол нөгөө таны хэлдгээр маш бага хүүтэй. Зарим улсууд бол 0 өвтэй өгч чинь тийм ээ. За зарим нь бол бүр тэр эрсдэлтэй салбарт өөрөөр хэлбэл зээл хүсэж байгаа хүмүүстээ өгсөн цаана мөнгө үлдээд байгаа учраас тэр эрсдэлтэй салбар руу мөнгө өгөөд нь шүү дээ. Тэгжиж эдийн засгаа босгоод тэндээс тэр 10 аж ахуйн нэгжээс 2 юм уу 3 хөл дээрээ босгоод тэр мөнгийг одоо тэр гарсан алдсан мөнгийг одоо эдийн засгт орсон хувь хэмжээгээр нь бодоод ашигтай гэж үздэг юм байна. Тэгэхээр тийм мөнгийг хүртэл өгч байгаа юм. За манайд бол одоо харамсалтай хөрөнгө мөнгө дутуу гэдэг одоо бүгд л мэдээд байна. Барьцаа хөрөнгөний хувьд бол мэдээж одоо яалтч байхгүй бизнесийн зарчмаараа өнөөдөр байгаа зарчмаараа хэрвээ тэр хүн маань зээлээ төлж чадахгүй болчвол бид нар хаанаас мөнгө авах уу гэдэг талаа бодож дараач өндөө өгөх гэдэг нь шүү дээ. Тийм учраас барьцаагаа шаардж байгаа. За энийгээ бол үнэлдэг арга аргачлаараа явж байгаа. За бусад улсын орнуудад бол түрүүний хэлдгээр нөгөө барьцаа авахгүй ч ийм одоо зээлийн бүтээгдэхүүн гаргаад явж байгаа улсууд байт юм байна л. Энэ нөгөө хөрөнгө санхүүтэйгээ л холбоотойгоор одоо дутагдaltaй учраас өнөөдөр харахандаа бол тийм одоо бүтээгдэхүүн бид нар гаргах боломж байхгүй. Банкны тавьдаг барьцааны шаардлагын хүрээнд бас жидүүгийн зээлт тийм шаардлага тавьж байгаа юу? За тэр банкныхыг бодвол арай хөнгөн. Гэхдээ бид нар нөгөө эрсдлээ тооцоод нөгөө хүн 100 төгрөгийн зээл авчлаа төлж чадахгүй бол бид нар буцаага 100 төгрөгөө өгсөн хүүтэйгээ ядахтаа болоод авах хэмжээний нэг 120-30 төгрөгийн үнэлэгдэх зархад тийм ээ мөнгө одоо үйл хөдлөх хөрөнгийг авах гэдэг нь шүү дээ. Тэгэхээр энэ бол бас байгаа. За гэхдээ банкыг бодвол арай хөнгөн. Бид нар энэ үнэлгээгээ барьцааны хөрөнгийн үнэлгээг бол бид нар бас л тийм мэрэгжлийн одоо тийм үнэлгээний компаниудын тийм нэгдэл байт юм лээ. Одоо төрөмс байгууллага. Тэднийд хандаад ингээд 30-40 компаниар бол энэ үнэлгээнүүдээ хийлгээ явж байгаа. Тэгэхээр үнэлгээг бол өөрөлд бид нар баталгаажуулж нэг одоо үнэлгээний хороо гэж байгаа. Тэд нар хуралдаж яг энэ нь үнэн үнэлсэн байна, зөв үнэлсэн байна гэдгийг нь харж байгаа. Түүнээс шилбэл тэрийг шууд өөрснөө үнэлэхгүй. Зээлийн батлан даалтын сантай танай агентлаг хэр хамтарч ажиллаж байгаа вэ? Бизнес эрхлэгчид маань энэ барьцаан дээрээ зээлийн батлан даалтын санг авч танай зээл тамраг төсөл өгөх боломж тоо юу?
За ер нь энэ зээлийн батлан даалтын сан маань бас жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч томоохон дэмжлэг үзүүлдэг. Өөрөөр хэлбэл банкнаас зээл авах гээд хүсэл төглөө барьцаа өрнгийн шаардлага хангаагүй тэний дөрөвний хэлдэг. Нөө байгаа объект нь 100 төгрөнд хүрэхгүй байгаад шүү дээ. Энэ тохиолдолд бол тэр 60 хүртэл хувьд нь зээлийн батлан даалтын сангаас баталгаа гаргадаг. За энэ бол жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчд бас том боломж олгож байгаа юм сан баг. За ер нь бид нар бол хуучин өмнө бол жижиг дунд үйлдвэр хөгжүүлэх сангаас зээл авахад тэнцчээд барьцаа нүрэхгүй болохоор зээлийн батлан даалтын сангаас ингээд барьцаалаад үйлчилгээ аваад ингээд явцдаг юм тохиолдол байсан. Гэхдээ цөөхөн байсан. За энийг бол бид нар одоо нөгөө их усүр маань хүрэхгүй байгаа учраас нэг аж ахуй нэгж одоо аль болох олон хүнд хүрэхийн тулд нэг л боломж аваач. Жижиг дундын сангаас боломжийг авчдаг, зээлийн батлан даалтын сангаас боломжийг авчдаг. Хоёр хүний өмнөөс одоо хатуух хэлэх юм бол боломжийг авах гэдэг шүү дээ. Тэгхгүйгээр нэг аж ахуй нэгжинд жижиг дундаа аваач, нөгөөх нь бас нэг хүсэж байгаа нь зээлийн батлан даалтын сангаас аваач гэдэг ийм зарчмын үндсэн дээр жижиг дундын сангаас зээл авч байгаа аж ахуй нэгжид бол зээлийн батлан даалтын сангийн баталгааг бол гаргахгүй гэсэн ийм зарчим барьж байгаа. Банкаараа дамжуулаад зээлээ авахгүй хүсэлт гаргачаад барьцаа өрөнгөхгүй байгаа тохиолдолд бол зээлийн батлан даалтын сандаа хандхад бол нээлттэй байна. Бид нар зээлийн батлан даалтын сантайгаа бол маш ойрхон ажиллаж байгаа. За зээлийн батлан даалтын сан маань бас шинэ бодлого чиглэл гаргаад бас ирч хүчтэй ажиллаж байгаа. Яг ямар салбарыг одоо тухайн онуудынхаа нөхцөл байдлаас шалтгаалаад одоо тухайлбал ковидтэй энэ үед яг энэ салбарын бизнес эрхлэгчдийг төлхөө дэмжих гэсэн тийм бодлого байгаа юу? За тийм үнэхээр одоо бид нар жил бүр одоо зээл олох салбар чиглэлээ батлаа явдаг. Энэ жил бол ийм салбарыг илүү төлхөө дэмжинэ, энэ салбар зээл болгоно гэдэг. Тэгээ 20 оныхт бол бид нар 2 сард нэг ковидын асуудал үүссэн. За 2 сард бид нар энэ зээл олох салбар чиглэлээ баталсан. Тийм учраас ариутгал халдваргүйтгэл тийм ээ одоо маск үйлдвэрлэл за тэгээд энэ салбаруудад бол тэргүй ээлжинд одоо зээл болгоно. За мөн одоо Монгол улсын уламжлалт арь шир ноос ноолуур те давир бүтээгдэхүүн үйлдвэрлэл энэ дээр болгоно. За аялал жуулчлалын салбар бол одоо ингээ ковидд хамгийн одоо өндөр хүртэж байгаа салбар байна. Тийм учраас бас дэмжлэг үзүүлье гэдэг. Ингээд энэ салбаруудыг бол зээл болгоно 20 оны салбар чиглэлээр тогтоосон. Тэгэхээр энэ 20 оныхт бол аялал жуулчлалын салбарыг нэг төлхөө дэмжинэ гэсэн бодлого маргаашнаас барих нь гэж ойлгож болох уу? Маргаашнаас яг үүндээ бол аялал жуулчлалын салбарын бол маш хүнд байдалд орчод байгаа л да. Тэгээ ихэнх нь бас л жижиг дунд үйлдвэрлэгчд байдаг шүү дээ. 10-аас дээшийн хүнтэй 50 дотор бараг ихэнх нь. Тий, ер нь бол одоо аялал жуулчлалын яам, байгаль орчин аялал жуулчлалын яамнаас бол удаа дараагийн хүсэлт гарсан. Өмнөх жилүүдэд бол аялал жуулчлалын одоо салбар бол энэ зээл олох салбар чиглэл тэргүүлэх байр суурьтай байгаагүй. За энэ жилийн онцлог энэ ковид те одоо аялал жуулчлалын гадагшаа хүмүүс маань явах хөлөөрөө одоо байхгүй болтой. Хөл өрөөнөөс болоод явах болчлоо. За дотоодын аялал жуулчлалын компаниуд гаднаас хүн орж ирэхгүй байгаа учраас одоо орлого нь буурчлаа. Тийм учраас энэ салбарыг бүтэн одоо танхимын нэг судалгаа байдаг. 90 орчим хувьтай одоо доголдчихлоо энэ аялал жуулчлалын салбар гэдэг. Тэгэхээр энийг дэмжийа. Дотоодын аялал жуулчлалаа хөгжүүлье. Одоо тэр их олон сая доллараар ярддаг шүү дээ. Гадагшаа гарч байгаа аялал жуулчлалын салбарт гарч байгаа урсгалыг дотооддоо барья гэдэг салбар одоо бодлогын үндсэн дээр аялал жуулчлалын салбарыг энэ жилийн зээл олох салбар чиглэл тэргүүлэх байр суурьтай оруулж ирсэн гэсэн. Саяхан хэлээд байгаа 1579 аж ахуй нэгжүүл зөвхөн энэ хүрээнд үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүд өгч байгаа. Хэрвээ бид нар өмнөх жилүүдтэй адилхан нээлттэй байсан бол жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчл байвал зээл авах боломжтойг ингээ явсан бол хамгийн багадаа 4-5 мянга. За тэрнээс илүү олон аж ахуй нэгжүүд бол зээл хүсэх боломжтой. Тэгэхээр ачаал улам илүү нэмэгдэнэ л гэсэн үг. Энэ одоо жижиг дунд үйлдвэрийн газрын ачаал. Энийг бид нар бас л тооцох хэрэгтэй. За мэдээж дөрөв та нөгөө асууж исэн би бас дутуу ярилцчих. Жижиг дунд үйлдвэрийн газрын хувьд бол одоо хөрөнгө санхүүгийн хувьд бол одоо хүн хүчний хувьд бол бас энийг бэхжүүлэх шаардлага бол энэ тулгымцсан асуудал нэг мөн. Тэгэхээр орон нутагт бол зээл олох эрхийг орон нутагт нь эрхийг олгоцсон байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хэр зөв шийдвэр вэ? Ер нь үр дүн нь хэр гарч байгаа вэ? За энийг бол бас зөв гэж харж байгаа.
Орон нутгийн одоо төсөл сонгон шалгаруулах хороо гэдэг маань орон нутгийн одоо төрийн байгууллага, төрийн бас байгууллагаас мөн адилхан бүрдэж байгаа шүү дээ. 7 хүнтэй, 4 төрийн, 3 төрийн, 4 төрийн бас байгууллага. За тэд нар маань тухайн аймагтаа байгаа үйлдвэрлэл эрхлэгчтэй хин нь жинкнээсээ үйлдвэрлэл эрхэлдэг үү, хин нь аваад одоо өөр зорилт дээр явчих уу те, хин нь дараа нь төлөхгүй байх уу гэдгийг биднээс илүү мэднэ. Тийм учраас хүнд нь илүү зээл олгох нь зөв бэ гэдгийг шийдвэрээ гаргаж байгаа. Хоёрдугаарт одоо бид нар одоо эрх мэдлийг төвлөрүүлээд байна гэдэг нь шүү дээ. Тэгэхээр бас би энийг одоо эрх мэдлийг шилжүүлж байгаа нэг хэлбэр гэж харж байгаа. Тийм учраас бол энэ бол зөв л шийдвэр. За ер нь хамгийн сүүлийн асуултууд руу оръё. Жижиг дунд бизнес эрхлэгчдэд хандаж та одоо ер нь ямар зөвлөгөө өгмөр байна? Одоо энэ төсөл сонгон шалгаруулах гэж явцад гардаг алдаа оноо, төслийг уншихад гардаг алдаа оноо. За манай бизнес эрхлэгч тийм нь өөрсдийнх нь одоо бизнесийн ёс зүй одоо өөрсдийнх нь зорилго хүслээ төсөлдөө хэр шингээж өгдөг гэлтэй. Энэ дээр бол бас нэлийн анхаарах ёстой асуудлууд, зөвлөгөө өгчмөр зүйлүүд гардаг байх гэж би бодож байна л та. За байлгүй яах вэ? Нэгдүгээрт одоо түрүүний хэлдэг одоо ядахтаа ингээд зээл өгөх гэж байгаа бол тийм ээ. Тэр зээл олох журмаа үзчихээ. Тэрэн дээр одоо өгөхгүй одоо тэр бусад сангуудад зээлт өртөө байсан бол өгөхгүй гэдэг тахтал энэ жилийн тур 30 аж ахуй нэг ингээл ороод ирж байгаа байхгүй. За төрийн андар албан тушаалтантай ч гэдэг юм хамааралтай байх юм бол өгөхгүй гэдэг тахтал бас л ороод ирж шít. Гэх жишээний ингээд тэрийгэ ядахтаа өгнөхгүйгээ шийдчихдэг. Өөртөө ч ажил болоод нөгөө төслийн унших хүнд ч гэсэн ажил нэмж шít. За дээрээс нь төслөө бичихтэй аль болох өөрснөө бичиж мэрэгжлийн байгууллагатай хамтарч болдог яг хөө зөвлөгөө авч болдог яг. Ингээд бичих ёстой шүү. Түүнээс энэ жилийн хувьд бол одоохондоо хараахан тийм гомдол гарч ирэг нь өнгөрсөн жилүүд бол одоо төслөө хүнээр бичүүлчлээ. Тэгээд дотор нь баг юу байсан ч би мэдээгүй. Энэс болоо унчлаа аднаар гэдэг ийм гомдлууд бол ирж исэн. Тэгтэл бид нар нөгөө хүний гарын өрөөд бичүүлээгүй. Нөгөө хүн юу бичих яах хийх гэж бид нар одоо мэдэх боломжгүй шүү дээ. Ирснийхэн дараа л энэ хүн ийм бүтээгдэхүүн хийх гээд ийм хүсэлт ирж байгаа юм байна гэдгийг харж байгаа учраас. За онлайнаар авч байгаагийн нэг давуу тал бол төслийг ирүүлсний дараа бол хинч ямар нэгэн материал нэмэх засах боломжгүй. Тэр маань бүгд архивлагдаад дараа нь асуудал үүсэх юм бол хуулийн нэлтийн байгууллага шилжүүлж байгаа учраас өмнө цаасан хэлбэрээр авдаг байх тул тийм үү. Алдаа гаргалаа гэж үзэх юм бол төсөл уншиж байгаа хүн чинь харж байгаа шүү дээ. За тэгээ яг зүгээр инженеэр бодох юм бол тийм ээ. Нөгөөхний засахын боломж байгаад байх. Одоо бол тийм боломж байхгүй. Тийм учраас тогтоосон хугацаанд төсөл аваад дуусахад л яг л өөрийнхөө боломжоор жин тан мэрэгжлийн байгууллагатай хамтран өөрөө бичнэ ингээд өгчих хэрэгтэй. За тэгээд тэр журман дээр ийм одоо зүйлүүдийг зах зээлийн багтаамж ч гэдэг юм уу, своч инжилгээ заавал хийнэ гэсэн юмнууд ингээд бүр заагаад өгсөн баг. Тэгэхээр тэр дурдгдсан юмнуудыг бүгдийг судлаад хийх ёстой гэсэн. Төрөний хэлдгээр. Тэгэхээр хойшид бол зээл өгөхдөө илүү одоо жижиг дунд үйлдвэрийн газарт хандаад мэрэгжлийн зөвлөгөө аваад тэрнийхээ дагуу өөрснөө бичээд ингээд өгөх хэрэгтэй гэж. За энэ ковидын үед бол зүгээр би жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид гэхээсээ илүү нийт одоо ард иргэдтэй дотоодын үйлдвэрийн бүтээгдэхүүнээ худалдаж аваач. Бид нар одоо хүнд хэцүү үед бидний хамгийн их жишээ ярьдаг хятад Солонгос, Япон дайны дараа үндэсний үйлдвэрлэл нь гадны бүтээгдэхүүнээс ингээд харьцуулаад үзэхэд үнэтэй чанар нь дутуу байсан ч гэсэн тэрийг худалдаж авчиж үндэсний үйлдвэрүүдэд хөгжүүлсэн юм аа. Тэгээ өнөөдөр одоо үндэсний үйлдвэр нь гадныхаасаа илүү чанартай хямдхан бүтээгдэхүүн нийлүүлдэг болчихлоо. Тэгэхээр тодорхой хугацаанд бид нар бас ийм арга хэмжээ авах хэрэгтэй байна. Тийм учраас одоо энэ ковидын үед ятгахта худалдаж авбал тийм ээ дэлгүүрэл ангуунаар ороод харахад 10 бүтээгдэхүүн байхад дотоодынхоо үйлдвэрийг авчаач. Тэрний цаанд чинь тэр үйлдвэрийн эдийн засаг тэнд ажиллаж байгаа хүмүүсийн юм байгаа шүү гэж ингэж уриалж байгаа. За бид нар бол уриалга гаргаад бас өөрснийхөө хэмжээнд нэг сайтн дээрээ тавиад албан агчид маань одоо шеэрлээд ингэж ажиллаж байгаа. Тэгэхээр энийг бас нийт ард иргэдтэй бас хэлмээр байна. Өнгөрсөн хугацаанд энэ жидүү сангаас зээл аваад бичлээс жижиг рүү жижигээс дунд руу дундаас томроод үр бүтээлтэй үнэхээр энэ зээл ихээ үр ашиг гаргаа явсан олон аж ахуйн нэгж байгаа ах л та тэднээс бас заримаас нь дурдж болох уу?
Ер нь бол тийм аж ахуйн нэгжүүд нэлээд олон бий. Гэхдээ бид нар одоо нөгөө өмнө одоо 63 мянга энэ чинь ингээд жил болго өөрчлөгдөд байгаа энэ тоон дээрээ бүртгэл анализ хийх боломж байхгүй, нэгдсэн бүртгэл байхгүй явсаар гад ирсэн. Одоо энийг нэг зэгцэлж авъя. Яг саяын таны хэлээд байгаа энэ хугацаанд энэ жил бичлээс жижиг рүү хэд орчвоо, жижигээс дунд руу хэд орчвоо, тэрний хэдэн бодлогын үр нөлөөгөөр орчвоо, хэдэн зах зээлийн зарчмаар орчвоо гэдэг ийм анализ юмнуудыг хийхийн тулд мэдээлэлтэй байх хэрэгтэй. Ерөөсөө бодлого боловсруулагчид, хэрэгжүүлэгчдэд бол хамгийн гол чухал юм бол мэдээллийн сан. Гэтэл энэ мэдээллийн сан дутуугаасаа болоод нөгөө одоо юу гэдгийг үндслэл муутай шийдвэрүүд гараад эргэж буцаад байх ийм тохиолдлууд бол бас байдаг шүү дээ. Тэгэхээр ийм шийдвэр гаргахгүй тулд энэ мэдээллийн сан гаргая. Саяын тэр хэлсэн маань ийм анализуудыг бүгдээр хийж чаддаг болооч гэсэн ийм шаардлагаар л ажиллаж байгаа. За ингээд хамгийн сүүлийн асуултыг одоо танд тавья. Та манай бизнес эрхлэгчид хандаад бас юу хэлмээр байна? Юу нь бас гол ийм зүйлийг бас бизнес эрхлэгчдэд хэлчмээр байна гэсэн бас ийм зүйл байж магадгүй бодож байна л доо. Яг одоо ингээд ковидын үед бол бизнесийн салбар бол бас зогсон байдалтай байна. За энэ ингээд удахгүй бас энэ нөхцөл арилаад энэ зэрэглэл буураад ингээд үйлчилгээний салбарууд, үйлдвэрлэлүүд ингээд ажиллаад эхлэх бах. За тэр үед бүгдээрээ бас энэ албар хамгааллынхаа дэглэмийг маш сайн бариад одоо сая дархныхын юугаар фейсбүүкээр яваад шүү дээ. Метр 50 хооронд дэлгүүр орохдоо ингээд зогсцсон худалдаагаа хийж ийн. Ингэх юм бол бид нар нөгөө халдварт харахгүй ингээд байх юм бол үйлчилгээ юм маань ингээд өдөр хоногоор ингээд нэмэгдээд орлого маань ихсээд ингээд явнаа. Тэгвэл 20 50 айгүй болонгоо дахиад бүчгинчих юм бол дахиад энэ 20 чинь айгүй дахиад авчихна шүү дээ. Халдвар ихсчих юм бол. Тэгэхээр дахиад бид нар зогсчих гээд байгаа байхгүй. Тэгэхээр ер нь жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчд энэ 800 мянган хүн ядахтаа энэ дэглэмийг маш сайн бариад ингээд явчих юм бол нөгөө тархалтад бид нар нөлөөлж чинь буцаагаад тэр нь шууд бидний одоо өөрсний өрхийн бизнесийн компанийн одоо эдийн засаг шууд нөлөөлж шít. Ядахтаа би залинтай байхын тулд дэлгүүр маань ажиллаж явах хэрэгтэй шít. Тэгэхээр дэлгүүрээ өөрөө хамаагүй ингээл хэн дуртайнд бужигнаад ариутгал халдвар гүтгэлээ хийхгүй байвал сөрөг нөлөө нь илүү биднэрт ирэх учраас энэ дэглэмээ маш сайн бариад ингээд яваад эхлэх юм бол дэлхийн бусад улс орнууд бол эдийн засгаа бас давхар ингээд одоо аваад явж байгаатай адилхан бид нар тэр дэглэмээр ингээд яваад ядахтаа энэ үеийг хамтдаа одоо зөв давж гарья. Тэгээд нөхцөл байдал арилсны дараа бол дараачийн одоо боломжууд угаасаа гарч ирнэ шүү дээ гэж итгэж байна. За одоо жижиг дунд үйлдвэрийн газрын зүгээс бол жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийнхаа одоо төлөөлөл одоо өөрснийхөө боломж нөхцлөөр бол ажиллана, ковидгүй ажиллана. Тэгэхээр бид одоо санал хүсэлт байвал онлайнаарч тэр утсаарч тэр одоо явуулаарай. Бид нар одоохондоо бол бас агентлаг маань байгуулагдсан ч гэсэн одоо 3-4 газар одоо хуваагдаад ажиллаж байна. Тэгэхээр дор аял 3-4 байгууллагын байшинд байна гэсэн үг шүү дээ. Орж гарч болдгоо ингээд бас нэг жоохон техникийн гэдэг юм уу шалтгаантай байгаа. Гэхдээ энэ нөхцөл бол удахгүй арилаа нэг байранд орох бах. Ингээд ирэхээр үйл ажиллагаа маань илүү хурдан түргэн шуурхай болоод явах баха. За ингээд бүгдэнд амжилт хүсье. За ингээд бидний ярилцлага жижиг дунд үйлдвэрлэл, жидүү сан, за тэгээ бизнес эрхлэгчдэд жижиг дунд бизнес эрхлэгчдэд одоо бас тулгардаг асуудлууд, зээлийн эргэн төлөлт, зээл дүрм журам яаж энэ одоо жидүү санд хандвал илүү зээл авах боломжтой байдаг. Энэ сэдвүүдийн хүрээнд одоо яг жижиг дунд үйлдвэрийн газрын дараагаас яг өссөн хариултууд бас одоо нэлээд мэдээллүүд авч чадлаа гэж бодож байна. Ингээд танд амжилт хүсье. Манай бизнес эрхлэгчдэд хандаж маш олон мэдээлэл өгсөнд баярлалаа. За баярлалаа. Бас та бүхэн маань энэ жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдтэй бас мэдээлэл хүргэхийн төлөө ингээд ажилласанд бас баярлалаа. Тэгээд амжилт хүсье. Баярлалаа.